Сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Тэгээд өнөөдөр баачи тэгээд сошиал бүлэд өртдөг ялт хоёр сууж байна. Тосоо нэгнийг удаа сошиал бүлэд өртдөг. Энэ амар өртөж байгаа. Тэгээд манайхан та нар ойлгоорой хөрхи. Яг үнэндээ бол манай ялт юм байдгүй шүү дээ. Жаасээд бид нар орсон зочин болгон дээр ингээд нэг жоохон маазрангуут та нар тийм жоохон дээрлэгчтэй ингэжтэйгээд тийм нэг тийм аяг их орох бичих нэгэд нэгнийхээ юунд аягууд автаж гоё орох юм. Яах нь удаа чаавас. Халдаа чаавас мөрөөрөө л амьд шүү дээ. Тийм шүү дээ. Мөрөөрөө амьд. Өнөөдөр амьд нөгөө олон улсын эмгтээчүүд эрхийг хамгаалах өдөр болох гэж байгаа. Манай энэ дугаар маань одоо маш их амьд болсон ч байж магадгүй тий. Болох ч гэсэн болсон ч байж магадгүй байгаа даа шүү тий. Мартин амьд ойролцоо болж байгаа учраас өнөөдөр эмгтээд очинтой байгаа. Тэгээд айгүй эрхийг хүндэтгэнэ. Би өөрөөсөө сошиал бүлэд өртмөөргөө. Гэхдээ яг хоёул яг шудрагийн дэс асуучих яг би яг олон хүмүүсээ харилцаасаа өмдөж байгаа болохоор чи юу нэр гэсэн жоохон томроод байгаа юм уу? Юу томроод байгаа? Чи юу жоохон томроод байгаа юм бэ? Хүмүүсүүдийн би зүгээр коммент хийсэн зүг чам. Чим бол багсаж байгаа. Биш биш юм биш. Жоохон гоо олонний танд болоод гоо нөгөө анх би нэг 16 годлоо тодор анх нэг ингээл дуулчлаа нэг жоохон ингээл тэрийг жоохон хөгшнөөсөн тэрийг авсаад байгаа юм уу? А тийм байвал чи хогч шүү нөхөр минь лөө. Би хүмүүс юмнаас хэлчихээн. Бажи ялтыг үздэг хүмүүс юмнаас хэлчих. Хогч шүү нөхөр минь зөө. Багаараа л багаараа ч юм уу зөөр. За одоо гацагийн цаад зүгээр наа чи яах чиг. За бажи энэ влог ивент төч цэник хэрүүл мэд хилэг хамгаалах бүтээгдэхүүн гингүүд чи дараахыг хэлэх хэрэгтэй байхгүй. Гингүүд ингээд үгүй аваатай. Тийм. Гэтэ би чамаа нөт ингэж яг юу ихлэхээс өмнө бол хаад нэг өөр компани эхэлчихэр гэсэн байсан. Тэгээ тэрийг хэлдэг. Тэрийг бол зочинтойгоо хамт хэлнэ. Аа тийм юм. За за. Цэргээ хэлсэн дээ. За тэгээд мэдээж та бүхний хамгийн сайн мэдих. Одоо энэ баг гэдэг баг хилвэсээр залхаж байгаа байх гэдэг тийм. Гэтэл хэлэх ёстой. Шүлтлэгтэй. Тийм. Ориглон. Ориглон. Буюу эрүүл мэндийн Экос цинус. Хоол болгоныг амттай болгодог Пепси. За тэгээд зочингоо ирэхээр манай нөгөө шар арги танилцуулах бах. Тэгээд мэдээж юу яана? Кофе уу дараа нь кофе уудаг хүмүүс бол кофе уудаг юм. Зочин уудаг уу? Кофе аймаг да кофе уудаг юм шиг. Юу за зочныг угаасаа үдшил хин гэдэг мэдсэн баа. Мэдсэн баа. Тизерийн үдсэн баа. Энэ удаагийн чи зочныг хэр мэдэх үү? Би ерөнхийдөө мэд билгүй байх уу? Ер нь мэдэн шүү дээ. За. Зочин маань юу хийдэг яа гэдэг юм бэлээ? Мэдэн шүү дээ. Гэхдээ мэдэх юм шиг би харин үдшилтэй хэлж өгөөч гэж байна. Аа намайг хэлдэг. Их юм хийдэг. Айгуу их юм хийдэг гэдэг. Их юм хийдэг. Тэгээ гадаа мадаад боломжсол эзэмшсэн. Тэгээд гадаад гэж хаана? Англи шүү дээ. Аа. Ямар мэдлэлэр? Гэхдээ жүжигч нь л байх ёстой одоо. Жүжигчний салбарын л хүн байх ёстой одоо. Тэр чигээр л байх ёстой. Тэр чиглэлрүү л хандсан байх ёстой. Тэгээд одоо бас нэг дэлхийн бас нөгөө Монголоос бас дэлхий рүү гарч одоо бас тий. Ингээд одоо монголчууд одоо ингэ шал өөр болоод шүү дээ одоо. Хүмүүс одоо шинэ үе хүмүүс шал өөр болчихсон. Чиний нөгөө чи тэгэж энд ингээд хутлаа томроо тийм байх. Өөр болчих шүү ялта. Тэгэр бас нэгэн тийм гоё өсөж яваа сайхан тийм нэг гоё нөгөө аа яг маш том зүйлийн төлөө явж байгаа нэг бүсгүй бас урьж оролцуулсан байгаа. За тэгээд энэ дугаарыг нийт бүсгүүчүүдтэй зориулж байна. Тий. Бүсгүүчүүдтэй зориулж байгаа. Тэгээд ингэнгүүт нь тасалч нэг бас. Тэгээд заа сухар. Ялтыг манай баг бич нэг түүний ялтыг манай баг бүлэрээ. Америктойгоо монголчуудаа дуулгах таатай мэдээ байна. 13 жил очиаг лөмнө амтлаг айс вэ? 11 жил гинэ. 11 жил бол Америкт очиаг лөмнө амтлаг аялан тавлтараа айс гэж. Эндээс үлээ. 3 сарын 18 нас эхлээд Чикаго хотоос эхлээд тэгээд явна да. Тэгээд хамгийн гол нөгөө юу гэхээр ихт 11 жил очиаг. А дээрэс нөгөө ирэх жил бол лөмнө амтлаг 25 жил. Тэгээд энэ хугацаанд ингээд түр хийж байгаа. Ирэх жил бол Монголдо тоолон дээр тийм одоо ингээд эхэлж байгаа хгүй юу? Яг үйл ажиллагаа эхэлж байгаа хгүй юу? Тийм төлөвлөгөөт хүмүүсүүд төлгөөний дагуу явдсан шүү дээ тийм. А дээрэс нь яг энэ цар тахал босноос хойш баг анх удаага очиж байгаа хаа тийм ээ? Тийм баг. Тэгэхээр Америкт байгаа бүх монголчуудаа дээрэс нь бажи ялт влогийг бас Америкт байгаа монголчууд маш их үздэг баг. Тэгэхээр давхар тав хүнээний гол мэдээлэл үү тийм. Лүмна хамтлагийнхан манд бүрэн бүрэлдэхүүн нэрээ өөрсдөө бас диж идэг гэх тэгээд маш том тоглолтыг хийхээр очиж байгаа. Тэгээд мэдээж тэр бол яг жинкүү утгаараа супер том тоглолт шүү. Гэтэл хэлмээр байна. Та бүхэн билетээ аваарай. Тэгэл өмнө нь хамт нэг үчиг гой дурсамжаас гэж хамт өрөөцгөөрэй. Цэник хордлогоо сэргийлж шарт тайлна. За тэгээд өнөөдрийн манай 45 харсан байх. Бэлла ирсэн байна. Мэлла. Бэлла ирсэн байна. Тэгээд ямар ч сан Мартин 8-ны баярын мэндийг хүргэе. Тэгээд асгуучуд та нар минь байхгүй бид хийсэн билээ.
Баярлалаа. Ингээд нам ухаантай амхаар хүмүүс дургуул болчихдээ шүү. Тийм тэгээд бас нөгөө киноны нээлт нь бас бас нь бас баяр үргэ. Тэгээд олон улсын эмгэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн мэндийг бас үргэ тий. Баярлалаа. За баярлалаа. Хамзар. За урилгын хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Завгүй байгаа сураг гих дуулдаад исэн. Ягаад гэх юм бол яг нөгөө шинэ уран бүтээл хийх гэж байгаа. Тэгээд нөгөө таачсан бол одоо хоёр нутгийн хүн болсон биз дээ. Монголд нэг байгаа, тэнд нэг байгаа, энд нэг байгаа тий. Хүүтрүнгүүд явчих шүү дээ. Бас тий биш ээ. Хүүтрүнгүүд ирж байгаа байхгүй юу? Ирж байгаа мó. Тий, ирж байгаа. Ирж чал ирж чал. Тэгээд тэнд хүн илүү хүүтэн болсон байх л да. Тий. За тэгээд нэг киноны нэлт нэр хийсэн юм байна. Киноны нэлт 3 энэ одоо хизээч болж магадгүй байгаад байгаа. Гэтэ ерөөхдөө киноны нэлт 3 сарын 5-нд болсон гэж үзэж байгаа. За. За баярлалаа. Дугаар урчлаа урчлаа гэж зүгээр шүү дээ. Ер нь яг зүгээр хамгийн ойрын зүг төлгөрүүд юм баг өчтөр болсон юм байна. Тий. Хамгийн ойрын зүг яг өчтөр болсон юм биш үү? Тий, 3 сарын 5 нэн гэж надад хэлсэн тэгэхээр. Тий, өчтөр нэгтсэн. Тий, өчтөр нэгтсэн. Би очиж үзлээ өчтөр. Бүрөө. Өөрлөг. Мөчлээ. Тий, болтлоо тий. Тий, их гоё кино болжээ. Баярлалаа. Одоо тэр үзгөр л ярихгүй болохгүй. Ямар гоё жүжиглээ вэ? Киноны гол дүр үү? Тийм, гол дүр. Гол дүр. Тодорхой шүү дээ. Хайр гэхээр одоо хайр дурлал атачтай айгуул 3-4 сүмний талаар өгөх гэдэг нь эсвэл ариун сайхан хайрын тухай өгөх гэдэг. Үгүй бас ийм байт юм байна ахна. Хайр гэхээр их их кинонууд бол ингээл одоо нэг нэг нэгэ хуурсан эсвэл ингээл би биндээ хайртай болол нэг нь одоо осолд орсон гэл нэг тиймэрхүү нэг ямар нэгэн тийм драма байдаг шүү дээ, тийм. Манай кинонд тийм одоо том драма байхгүй байхгүй юу? Тэгээ ерөөхдөө бол энэ киног бид нараас сэтгэл зүйч Наранбаатартай хамтраад хийж байгаа. Тэгээд яагаад энэ кино хийгдэх болсон шалтгаан нь бас айгүй гоё. Тэр нь намайг яг энэ кинонд тоглох тэр сэтгэлийг бол төрүүлж бүр үнэхээр ямар гоё зохиол гэж таалагдсан. Юу яг гэхэлэр Монголд өнөөдөр 30-аас 45 насны гэр бүлийн ерөөхдөө нийтдээ 40 гаруй хувь нь салдаг. 30-аас 45 гэсэн үү? 45 40 гаруй хувь нь ер нь баг ингээд салхын ирмэг дээр тийм тулгардаг гэсэн тийм тооцоо байдаг юм байна л да. Тэгсэн яг тэр насны хүмүүсийн одоо амиа орлож байгаа хүмүүсийн 70% нь ирчүүд гэдэг гинэ. Амиа орлолд ороод төч юм уу? За. Гэхдээ ер нь амиа орлол манай кинонд орохгүй л дэг. Гэхдээ зөвхөн ерөөхдөө статистик юм баггүй юу? Тэгтэл яг ясам нэрээ сэтгэл зүйчд одоо хинэн депрессэнд орлоо гэхэд хандаж ирдэг хүмүүсийн 70% нь эмэгтэй хүмүүс гэдэг гинэ. Тэгэхээр энэ нөгөө статистик тоо баримт яг бодит амьдралтай амар зөрдөг. Тэгээ бид нар ч бас одоо өгдөг чи гутарлаа сэтгэл зүй хямрлаа гэлтэхэд нэх ингээл сэтгэл зүйч мөчтөр очоод идэг бас тийм боловсрал суугаагүй төрлийн хүмүүс шүү дээ. Ер нь бол сэтгэл зүйч хэрэг өө юу сэтгэл зүйчээр баяр ямар орлох гэж байгаа юм гэж ярьдаг те. Гэтэл энэ дээр болохоор бас ингээд олон улсын жишгийг ингээд хартсан ч гэлээ гэсэн гэр бүлийн сэтгэл зүйч те одоо хос хоёрын харилцаа ямар байх вэ ямар нэг асуудал тулгарлаа гэхэд тэрнийгэ манайхан жишээлх юм бол эмэгтэйчүүд нь шууд айгуу буруу буруу аргаар ер нь асуудлыг шийд гэж хайдин гинэ. За жишээ нь. За жишээ нь жишээ хэмэвэл одоо надад нэг тийм асуудал боллоо гэхэд би ингээд найзууд руугаа залгадаг байгаа байхгүй юу? Тэгээ найзууд руугаа залгахаар өө өстэй тийм госип болоод өө өстэй ямар ямар муха залуу ээ нэ тэрэгэл ингээд шалт буруу эсрэг зөвлөгөө ер нь өгөх магадлал өндөр байдаг гэж байна. За тийм тэнгүүтлээ бас гэр бүл те аав ээж ахトゥ хамаатай сада өө ингтэг те сал нийлгээл амар олон тийм нөгөө шинжлэх ухаанч бус одоо зөвлөгөө өгдөг. Тэгэхээр яг жинхэнэ одоо хийх ёстой зүйл нь хоорондоо харилцаагаа сэргээхийн тулд зөв арга барилаар бас тэрнийг сэргээх хэрэгтэй мэй. За яавал зүй. За сэтгэл зүйчд одоо жишээлх юм бол за яг уу энэ бол мэдээж яаж ч болж штт тий. Кинон дээр яаж зүвтгсэн? За кинон дээр бол хос хоёр 11 жил ханилцсан. Одоо салхийн ирмэг дээр байгаа байхгүй юу? Харилцаа нь хөрцөн. Харилцаа нь хөрцөн. Гэтэ секс хөрсөн ихгүй гэсэн үг штт. Үгүй үгүй үгүй. За ер нь бол яг уу гэсэн штт. Тэгтээ яг уу бүр тийм амар одоо юу гэдэг чинь тийм салах шалтгаан бас байхгүй байхгүй юу? Кинонд хийх юм уу? Хийхгүй. Наа за түүд юус болчих юм. Хөрчих юм. Яг хитэн сар хийхгүй. Мэдхгүй. Тийм бүр мэдхгүй. Тэгээд тэгээд сэтгэл зүйчд очиж байгаа байхгүй юу? Яг салхийнхаа ирмэг дээр. Тэгээд сэтгэл зүйн зөвлөгөө аваад тэрнийг бас бодит амьдрал дээр хэрэгжүүлээд өөртөөхөө өнгөрсөн амьдрал дээр бас тэрнийг өнөлт өнөлт өгөөтч гэх юм уу те. Тэгээд киноны төгсгэлийг та бүхэн үзээрэй. За тийм чихсээ сая баг гэхдээ 70 үнэ чинь гоё ажиллаа тий. Бас гоё гоё. Гоё. Ерөнхийдөө зүгээр агуулга л гоё. Агуулга. За ингэ нөгөө шууд зочныг нөгөө уран бүтээл ихтэй болох нэг л манай нэвтрүүлч дайлдаг цайлдаг. Бажи. Дайлдаг. Юу юу юу. Юу л вэ нөгөө? Шүтлэгтэй кофе шүтлэг юм уу? Оо заавал кофе кофе надад очив. За энэ бол кафа гэдэг
Витавит компани гаргаж байгаа. Тэгээ н хамаг бол нөгөө нэг чиний нөгөө яг нөгөө машинаас ингээ кофе уудаг штэ. Яг тэнтэй адилхан. Тэгээ ийм гоё тетрапак цардлах савлгаатай. Монголд үйлдвэрлэсэн. Монголд үйлдвэрлэсэн. За энийг бол одоо энэ орчин үед чиний өөрөө ингээ тасдаг тий. Тэгвэл миний гараас мухач ирэх юм болов тий. Нойд орчин байх ч юм уу мэдгүй байх юм тий. Орч ядггүй гоо гараа угаагүй гэж болно штэ. Тий. Чи надад намсаа нэр үздэг гоё. Ийм гоё юм гэсэн кафа гэдэг. Кафа гэдэг кафе. Баям тамин. Дажгүй байсан. Юм их гоё. Энд манай нөгөө бас флог ивент гэж UB Hero гэдэг дотоодын үйлдвэрлэлийн шар арик. Тэгээ нөгөө десант манай репер десант шүү дээ. Репер десант хамтарч ажиллаж нүүр царай болдог шар арик багхай. Би энд хүн байгаа шүү нэг. Бас амар ах. Ялалт байлаа гэдэг шоу биш. Тэгээ гоё. Төрөлхтөж хэлдэ осолт мосолт ордог гэх тэр үлгэртэй ганцхан солонгос грам дээр үлдсэн шүү. Тэгээд би сам цалт чинь нөгөө осолт грам гэр ер нь гэдэг кино ингээд хайдварлын киногаар ерөөсөд осолт ордог шүү гэдэг заван ярьж тээ. Чи бол эсвэл арга тавьд арга тавьд яг осолт ордог бол Батдны солонгос шүү. Гэтэ бас зарим кинон дээр байгаад хэлсэн. Гэхдээ энтгэг драм яг ямар гэдэг юм бол? Энтгэг драм чинь бүх юмыг багтаана. Үхэн хаагцсан, амьлан, сүнс болсон. Хадам ээж орж ирнэ, алхат нь. Тийм байх юм уу? Тийм, бүжиглэнэ. Энтгэг киноны хамгийн гоё юм гэдэг хар багаас л үздэг тий. Аа түс. Аа түс. Тэр байм тий. Хаан ани аа. Ярсаа. Хаанаас ч тэгж олон усаа цогтлууд орж ирдээ. За, cheers. Нэр баг бахад тэр Каня Крик юу л нөгөө ахトゥ хоёр болоод солигдож молигдоод байдаг нөгөө ихэр хоёр. Кришан Каня юу юу жийлгэд нэг химик баг бахад энтгэх гэнэ аюух гардаг гэсэн шүү дээ Монгол. Жими хажаа гэх. Тий. Дүндэ гардаг гэсэн шүү дээ. Бүжгэлдэг гэсэн шүү дээ. Юу гэхдээ асуудлууд ганцхан бүжгэн шидчих юм шүү энтгэхгүй чинь. Харин тийм шүү. Жох асуудал гол би гутаар дэрэмс ганц бүжгэл чинь. Бүжгэл. Нөгөө тэр нөгөө юуны соёлын бодлого. Тийм ээ тийм ээ зүгээр хилж. Тэрнээс арайч бас бүжгэлээ шидэд байдаг үү. Гэхдээ бид тийм кино үзэн өссөн хүмүүс тэгэл бүжгэлээ шидчих гэж бодчих тийм. Тэр нэр. Нөгөө киноны тухай асууж дуусгах га тэр нөгөө одоо ингээд хайр гэдэг ингээд кино гэдэг очлоо шүү дээ. Тэгээ нэгсэн чинь нөгөө их нэртэг хамт очоод үзсэн чинь их нэртэг шууд ингээд муутал цагаараад ирэх юм шиг шээ. Чи яг ингээд байсан юм шиг. Аа, үгүй үгүй. Хай болох үү гэх юм. Үгүй. Аа, болохгүй харин. Тэр салахгүй л байх. Окей, үгүй үгүй. Үгүй, үзэж байгаа хүмүүс ер нь айгу одоо жүжигчдийг үзнэ гэхгүй ерөөсөө эрэгтэй хүн ээ, эмэгтэй хүн ээ ойлгох илүү тусдсан байна. Харин үдсэн өчтөр их гой кино байлаа. Энд чинь 6-д гарч байгаа шүү дээ. Би өрлөгөр очиж үдсэн байгаа. Их гой, яг чиний хэлсэн зүйл яг тийм кино байлаа. Их гой, ойлгомжтой гой кино байлаа. За тэгээд энэ чинь тэгээд чиний яг хиддэх одоо ер нь дүрмөр болчихно. Бас яг тэгэж тоолж үзээгүй мэнэ нэг 16 7 юм байгаа хаа. Гол дүрний дээ. За гол дүр нь нэг тийм 8-9 юм байгаа хаа. 8-9 уух за цац. 50% нь гол дүр юм шүү дээ. Тийм байх. Гэтэ би яг тэгж бичээд тоолж үзээгүй. Болохоор мэдгүй. Мэдгүй. Энэ кино гэхдээ энэ кино бааж болоод үүдээ бүр ингэ ширхэгчлэн тоолт. Тийм үү. Цаг секундтэй. Би ихтэй яг одоо өнөөдөр өмнө хитэн дуутай байгуул би мэдгүй шүү дээ. Одоо энэ ч. Хитэн дуутай. Мэдгүй шүү дээ. Мэдгүй. Яаж мэдгүй мэдгүй. Яг чамтай адил тоолж үзээгүй. Тоолж үзээ. Аа. Наач юм бол энэ ч бол тоогаалтсан замраг бол. Хала яг дотор яг хитэн дуутай гэж ингэ бичсэн. Мэдгүй мэдгүй. Яаж чиийн хувьтай тэгвэл хитэн дуутай. Тэгэж мэдгүй. Тийм. Нэг хитэн дуу гаргаад зарим нэг одоо чи бичээд бичүүлээгүү зарим гаргасан гаргаагүй гэж зөндөө мэдэн шүү дээ. Тэг гас нэг тийм гаргаагүй дууны зөндөө нэг 10 хитэн дуу байх шүү авал аваа. Өнөө нэр. Гаргаагүй. Гэхдээ тийм ээ тийм. Авал аваарэ гэдэг нь хинд хандаж хэлж байгаа. Дуулах төсөлтөө хүмүүс мань аваарэ гэж. За зөв юм шүү дээ. За хайр киног та бүхэн Монголын уран сайхны хайр киног IPTV болон SkyGo, Look TV, Voo, Didi шиг хүлээ авч үзэх бас боломжтой байгаа юм байна шүү. Тэгээд манай жүжигчин мисс Баяр Цэцгийн манд гол дүрдэн тоглосон. Тэгээд гэр бүлийн эрэгтэй эмэгтэй хүний одоо харилцаа. Харилцаанд гардаг тэр асуудлыг хэн даван туулж байгааг харуулах юм. Би сүүлийн үед нэгний хайлал гэдэг болсон. Одоо та нарыг ингээд та нарын нэг энэ Facebook-ийн үед нь Facebook дээр байгаа, YouTube дээр нэг байгаа. Энийг бүүл хийж байгаа. Айгүй муухай. Зүгээр үжиж байгаа өөрөөс ингээд зүгээр. Энийг хар та, энийг хар та, энийг хар та. Энийг хар та. Ингээд шин гихс тоггүй. Аа яа. Байнга явсан. Тийм шүү дээ. Энийг хараа. Эрг нэр юм шиг. Мөнхийн зүр нэг нь л хайрлаж. Тэгээд нусаа бүр хийж гэж бодож байхгүй шүү дээ. Ингиж болохгүй зүгээр яг гацхан энэ тэгэл. Тэгээд ер нь зүгээр хайрахгүй. Тэгээд нэгний хайрлах хэрэгтэй. Нэг жоохон алдаа гарангууд нэг бүгдээрээ орж дивсэлдэг нэг болчих ямар муухай юм бэ. Хүн алдаж болно шүү дээ. Хин хэзээ ч төгсөөдгүй байхгүй тий. Тэнгүүд тэмдэр бол нийт ирээл дивсэлэл ерөөсөөр босохгүй хөөх юм.
зовж штэ тэнд нэг хөө. Сэтгэл санаагаар нэр нэр чи түр хэлсэн ш нөгөө хүн гэдэг би энэ дэрийг чи яри хүн нөгөө өөрө сэтгэл судлаач төр очтдук уу гэдэг чинь очтдук байхгүй чи очтдээ. Очсон ш нь. Манай чи бүгд нар дээр идэх байхгүй. Би чи ярангууд нь ингээд сонсоод түр надад ирсэн байхгүй. Манай айгу хэцүү байна. Амийн орлохор болж шод ер нь ингээд тэгээд тэгээд би чи сайхан нэвшилт нь уйлал цагнаад явуулчихж байгаа юм. Мэдээлэл сэтгэл судлаач таар очихор нэр сэтгэл судлаач одоо чинь ингээд чинь одоо баажи очлоо гэхэд олонний танд хүн очлоо гэхэд баажигийн ярьсан юм цааш ярьдаг болов юу гэж ярихгүй байх хэвээр байна. Үгүй эугаса сэтгэл судлаач хүний чинь гол тангарагын тэмцтэй одоо цагдаагийн өвчнийхөө нууцыг тий өвчнийхөө нууцыг хамгаалах хэрэгтэй. За би гэхдээ байх хэвээр гэдэг тийм их төс үүсэх байх тий үнцэн хамгийн гол баажи ихтер мөнгөдтэй нарацсан байсан ч гэсэн үү хэлэхгүй байх хэвээр ёстой юу тий юу ч болсон уу гэж үү? Тийм харин юу ч болсон уу? Олон улсад хэрэв одоо жишээлх юм бас сэтгэл зүйч чинь ганцхан чиний энэ нууцыг мэддик тэгээ ямар нэгэн байдлаар чи өөрөнд яриаггүй тэгээ тэр нууц задарчих юм бол чи сэтгэл зүйч бүр одоо сүү гэж болох байхгүй юу? Наа чи ягаад тэгээ наа чи ягаад ингэдэг байгаа гэж биш. Надад бүх юм ярьсан байгаа хөөх. Би ч ойлгуулсан байгаа шүү. Зүгээрээ. Зүгээрээс одоо санаа зовоод гэсэн. Наа чи ягаад гэдэг намайг хэзээ нэгэн цагт нөгөө яа уу шүүхтэн шүү гэдэг байгаа хөөх. Би тэр чи хэлэхгүй. Сэтгэл зүйч Экос эрүүл амьдралын ус. Гурлаа юу яана? Одоо нөгөө олон талт төрөн хүнсэнтэй жүжигчин, мисс одоо загвар, загвар өмсгч те. Загвар, загвар өмсгч. Тэгээ өмсөл өмсгч. Тэгээ өмсчихсэн. Өмсчихсэн шүү дээ. Би ч гэдэг буруу хэлчихв үгэлээ. Тэгээ фото модель. Фото модель те. Үгүй ээ одоо өмсч хийжсэн, өмсчихсэн. Одоо л би кинон дээр айгүй их хэлчихв. Аа буруу яачихгүй буруу. Айх ингэ дүүд чи томтоо мараад тахаа. Тэгээ ерөнхийдөө нэг тийм хүнээс ч одоо асуух юм их байна л та. Аа. За одоо нөгөө 2016 онд нэг тэтгэхийн мисс яваад ирсэн дээр бүх хэвлэл мэдээлэлээр ороод нэг хэсэг одоо нөгөө нэг гарэний бед хөвгчлөл юугаар орсон байлгүй дээ. Гэхдээ тэр үед нөгөө нэг ирээд ингээд монголчууд бүгд ингээд нэг гоё халуун дотор хөлөж авсан ч тэгээд ч одоо монголын түүхэнд гаргасан том амжилт гэл. Тэгэхэд яг тэр ямар байсан өнгөрмөр санагдчихсэн юу нэр өнгөрсөн үү? Одон дээр гаргасан уу? Нэг хэсэг одоо нөгөө ялт шиг өнгөрсөн үү гэж аахгүй. Өнгөрнө гэдэг нь яа нэгс үү яг? Ялт шиг болно гэсэн. Ялт чинь одоо ингээд сүүл үед ингээд ихтэй байдсан шүү дээ. Тэгээд одоо ингээд бүл одоо байхгүй болчихсон юм. Хүмүүс даа өөрөөр ингээд байгаа нь чамтай бас холбоотой. Үгүй яана. Би ингээд явуулангууд уу? Юу байхгүй юу? Гүүг зур юм яриад. Гүү. Би намаа ингэ тоолохоор манайхаар ингэ. Гүүг ингэ да би нэг ингэ гэж байгаа. Би тэр нэвтрүүлгийг хэлэхдээ зүгээр яг манайх бас ойлгох хэрэгтэй. Зүгээр нэг цэвэр нэг ингэ нэг найзрын мас гэж үдэн штэ. Энийг хингүүд нэг их хүмүүсүүд одоо тэр чинь буруугаар ойлгох хүмүүсүүд битрийг ингэ мас гэж ойлгохгүй. Энд жигтэр ингэж харцаатай нэг нэг одоо дэмжлэхэд энэ гэж бодоод байгаа шүү. Уучлаарай. Уулынхан бид чинь энэ байтугай тайсны ард нэг нэгэ тий. Явууч тэр байтугай тий. Бодоод байгаа байхгүй. Тэнгүүд энийг ойлгохгүй шууд Эний ямар дээрлэх байхгүй. Эний ямар өнгөрөө юм ингээд. Энийг л уулна өөр болох гээд эн чинь нэг юм нөхсөг юм байдаг. Тэр тайсны ардуудын нууц юм бид нар уулын блог дээр авчи тавиад байгаа байхгүй. Уулна. Тэгээд одоо ойлгох нэг нь ойлгоно ойлгохгүй дээ ах таа тий. Асуултыг хариу. Чи жоохон гэдэг ингээд томроод биш үү юм. Би асуултыгаа хариултыг авах гээд байна шүү дээ. За. Ямар үсэн бэ тэр мэдрэмжээсээ хуалцаач гээд. Асуулт бис хэдэн минут. Би мөр яг ингээд голдонд ингээд суучих ингээд хоёр тийш ингээд харах юм. Гоё юм шүү дээ. Стогой тий гоё байсан. Яг хоёр ингээд хоорондоо ингээд. Чи бүр яавал бүр гоё болно гэж. Дунд нь жоохон жоохон ясаад бол бүр гоё болно. Тэний жоохон тийм шүү дээ. Тэгвэл бүр гоё болох байхгүй. Тэгвэл чи одоо яванда дуусан шүү дээ. Тийм. Имтэй чи баяр мажтай. Яавч байг ёо. Эрхийг нэг айгу хүнддэж байгаа шүү бид нар. Имтэй чи өргөж хүнддэг гэхдээ нэвтрүүлэгчтэй. Нэвтрүүлэл бол нэвтрүүлэг. Орсон л аларсан. Энэ нэвтрүүлэг камер дуусаа би ч юмстай. Камер онтрал тий. Заатал. За тэгээд нэг асуултанд хариулъя. Асуултанд хариулъя. Одоо баг мартчихсан бохоо. Бараг юу асуу? Харин баг юу асуулаа? Мисс болоод чи 10 мэтгэр 10 дугаар юу лээ? Тий 11 эхний 11 тий. Эхний 11 дугаар энэ доош. Топ 11 гэдэг чи амар шүү. Аим штэ. Тий сэтгэл амар гоё байсан. Аа айгу итгэвчтэй гоё байх гэхээс илүү тэгэр тэр чинь амар дарамттай юм л шүү дээ. Нэрээ. Одоо ингээд би бүр айгу сайн санддаг байхгүй юу? Финал 12 сарын 18 болсон байхгүй юу? Тэгээд тэрэнд чинь ингээд айгу олон хүний хүч хөдөлмөр ингээд орсон байгаа шүү дээ. Зүгээр ингийн бүр төсөл нь ажиллаагүй хүртэл ядчих л нэг вогт дарсан байгаа. Тэгэл тэр чинь тухайн үедээ л усаараа л нэг бөө юм болж исэн шүү дээ. Тэгээ яг финал дуусаад 19 болсон чинь унтаж чадхаа ойлоод ингээд хин надад яаж туслалаа нөгөө туссан хүн болгонда баярлаа гэж хэлэхгүй бол нэг одоо хүнээс юм авчаа буцаад юу ч хэлэхгүй байгаа хүн шиг
Тэгэл тэрэнд ч баярлаа, энэ ч баярлаа. За хүн марцсан болов, хүн гомдоочих юм болов гэдэг чи амар дарамттай. Тэр чинь буруу чи. Тэгэхээр энэ чинь хамгийн зөв юм ерөөсө хэнийх ч нэр хэлж болохгүй байхгүй. Зүгээр бүгдээрэнд нь баярлалаа. Тэгэл бүгдээрээ. Гэхдээ бас тэгэж бас болохгүй юм амар их тэрэн чи ингээл үнэхээр оролцоол цаг зав гаргаал тэг хин нэнийг гэх үүтэй те. Тэгэл тусаа амар олон хүн байгаа болохоор тэр бол бүх хүмүүст үнэхээр одоо чин сэтгэлээсээ баярлаа гэж хэлгээд тэгэд амар олон хүмүүс ахлаар дунд нь ингээ хүн мартдсан байл лээ шүү дээ. Тэгэхээр тэр дунд ингээл зарим хүн гомддог ч юм уу те. Тэгэхээр тэр нь амар хүнд тусдсан байл. Яг нөгөө үнэхээр гондоё гэд гондоогоо хүмүүс ингээл гомдож момтохоор ч нүг нь одоо би гомдохгүй шүү дээ гэл те. Тийм тэр ер нь нэг хэсэг айгүй тийм дарамттай байсан. Гэхдээ гоё хэрнээ тэгээ сүултээ жоохон дарамттай жаа тэгээ сүултээ гоё болсон гэх юм уу. Гоё болсон. Гоё болсон. Тэгээ сүултээ гоё болсон гэдэг нь Монгол төрөд гоё болсон. Угүй ер нь л айгүй хөдлөмрсөн болохоор тэгээ хөдөлмөрийн үр дүн яг ингээ гараад дуусаад тэр нь маш сэтгэл ханамжтай дуусаад яг гол зорилгоо биелүүлээ те. Тухайн үед бол би яг тэгж ажиж байсан юм аахгүй. Миний гол зорилго бол за одоо юу гэх юм шууд одоо төрүүлэн мөрүүлэн яг гэж яг бодоагүй. Аа тэгтээ мэдээж хамгийн сайнаар оролцсон хамгийн гол нь Монголоо тултлан сурчлна гэж айгу бодсон. Тэгэл яг хийж исэн бүх юм дээр Монголын элементүүдийг оруулаад хувц сүртэл даа Монгол хувцас те. Ерөөсөө л тэнд надаас шаардж байгаа гарч байгаа бүх зүйл ингээм Монголыг л харуулсан тийм одоо соёлын төлөөлөл болоосаа гэж хүсэж исэн. Тэгээ тэр яг тултлан хийгцэн учраас надад айгу гоё. Хувц сүртэл бүгдээрээ ерөөсөөс яг Монгол байсан шүү дээ. Монгол байсан. Бикини юм гинүүд Монгол байсан. Бикини Монгол дэж чи юу вэ? Бикини хасагдсан байхгүй юу? Тиймээс тий. Ер нь бол мисүүд ухаанаараа өрсөлдөхтэй болохоос шиш одоо хин одоо том хөстэй том хөтөөгөрөө тэр бол нэг тийм хамаагүй гээд яг миний ордог жилийн өмнөх жилээс хассан байхгүй бикини. Уг нь бол өмнө нь байдаг байсан. Байсан тийм байсан. Чи чинь яг нөгөө би яг одоо хайлтсан чинь яг нөгөө юуных нь юм төрүүллээ нөгөө авиас мэрсэн нь бол юу боллоо? А хоёр юм төрүүлсэн. Авиаст төрүүлсэн. Нөгөөх нь болохоор арт түмний мис гээд нийт сонголтоор нийт 7 сая санал авсан байлгүй. 7 сая. Найс. Арахгүй л би 700 мянгуудаар тарчихсан. Баярлаа. Тэгээд 7 сая амар биш 7 сая гэдэг чинь нэг хүнээс нэг л авч байгаа хэрэгтэй тийм үүсэ. Тодорхой л та. Тэгээд манайхан бас андуураад содоо бүр ойлгочихгүй бас тий. За тэгээд юу авиас дээр яг юу бэлдсэн? Авиас дээр юу бэлдсэн? Авиас айгу сони юм бол юм аа. Авиас гэдэг ихлээр надад яг үнийг хэлэхэд тийм маяг гэд үзүүлчих авиас байгаагүй байхгүй юу? Тэгээд одоо ингээл яагаад гэдэг ихлээр ингээ хамт орж байгаа өмнө нь ингээл авиас төрүүлсэн ингээл хүмүүсийг харахаар опера дуучин, тэгээл эсвэл балет чин, эсвэл одоо мэдгүй дэлхийн одоо ямар нэгэн спортын аварга маварга уран гимнастикч гэх юм уу айгу тийм нөгөө төрөлчсөн. Хай төвшөндөө. Бүр ингээ хай төвшн тэр хүмүүстэй яаж ч одоо мянга Монгол бүжиг бүжиглээд угаасаа ойлгомжтой төрүүлэхгүй нь ойлгомжтойсэн байхгүй. Тэгээ би болж ясна за би юу хийж болох уу гэдэг ихлээр яг надад одоо ядаж уран нугардаг гэсэн бол уран нугарсан тэгээ уран нугарч чадахгүй юм чи өөр юу их юм бэ? Тэ уртын дууд болтуг гэсэн мэл уртын дууд болгосон чадахгүй байж чаа. Тэгээд за эддэх юм бол жоохон толгоогоо ашиглах хэрэгтэй юм байна. Яавал айгүй гоё тийм entertainment гэж болох уу гэж бодоод. Тэгээд за бүжиглүүл бүжиглэн гэхдээ бүжиглэн ч хэлээ гэсэн одоо юу гэдэг чи балет шиг бүжиглэхгүй штэ. За бүжгийг оруулаад дээрэс нь каллиграф одоо бичлэг оруулаад тэгээд дээрэс нь ил боруулсан байхгүй юу. Тэгээд тэр бол нөгөө дэлхийн мисийн түүхэнд одоо бүх олон олон төрлийн одоо авиасыг хольч номер бэлцүү үзэлбэр тухайн үед бол ерөөсөй байгаагүй мэн л да. Хүмүүс яг дуулуулт дуулаад шүлэг уншин уншаал хөгжим тоглох нь тоглодог. Тэгтэл яг миний орсон жил болохоор нэг тийм холимог үзэлбэр үзүүлсэн байхгүй. Тэгээс сүултээ дундуур нь хувцс мөхцөсөл ерөөсөй юу л хийж болно юу шиг тийм юм хийгээ. Сайн креатив байсан юм байна. Амар креатив байсан. Тэгээд тэр нөгөө хувцс сольох үзэлбэртээ илбэрээ бүх юмаа холбоол дунд нь бүжгэлж байгаа хэрнээ ер нь ингээ каллиграф зурж байгаа. Тэгээл каллиграф зурсан зураг нь алга болч молоо эсвэл биер мэр нь одоо гал мал гаргаад биер мэр нь гарч ирч мэрдэг ч юм уу тий. Тэгээл каллиграфа зурж байгаа л яасан чинь нэг ханы цагаар оронгууд хуцсан солигдоод шал өөр хуцтай секундын дараа гарч ирч мэрдэг ч юм уу. Тэр нь айгүй сонирхолтой байсан юм шиг үлээ. Илбиг юу сурах хэцүүсэн үү? Тэр хуцаа байсан юм. Илбүү. Аа бас хамаагүй хэлж гэр болохгүй да. А тэгэхээр хар багаас юу илб хийдэг байсан байхаа. Үгүй, үгүй, үгүй. Нөгөө Монгол сэтгэж олсон гэдэг ахсан тийм. Үгүй, би бас сэтгэж олох бас сурна шүү дээ. Тий, сурна. Илб гэдэг чинь ер нь ингинер бол хүн хүлэгдэж байгаа шүү дээ. Хүн харагдахгүй. Манай найз бэлэгт гээд нөгөө авиаслог монголчууд төрөөс залуу илбэж бэлэгттэй ярьж байгаа. Тэгээ манай бэлэгт яг тэр миний элбийн үзэлбэрийг тавьж өгсөн. Тэгээ өглөө 7 цагт ниснэ гэд байж хахад шөнийн 1 цагт офис дээр нөгөө элбэ галаасаж үзэл тэгээ сурчээсэн. Тэгээ ерөөхдөө нийтээ 4 хоног л сурсан байна. Бэлэгтээ дамжин юм юм байна уу? Би бол 4 хөхгүй 40 хоног сурсан.
Аймаа сурм. Энэ энэ миний хөлтмөр байна жоохоо. Тэгээ 4 хоногт гэдэг чинь мундаг биш. Аймаа. Тийм. Тийм бас аймаа зайлгүй тийм. Аймаа. 4 хоногт 4 мянган хүнсийг мянгат мянгат тууд. Тинээс бол 4 хоногт бол нөгөө уран уралтыг сурч чадахгүй. Чадахгүй шүү дээ. 4 хоногт шпагат сурч чадахгүй. Гэхдээ яг хөө зүгээр нөгөө айгуу сайн багштай байсан болохоор бэлэгт маань өөрөө миний ажлыг айгуу хөнгөчлөсөн энийг ингтэг гэл шууд бэлэн амир авчраа тавьж байгаа болохоор надад сурахад амир хурдан хугацаа хэрэгтэй болж байгаа байхгүй юу? А түүнээсш би өөрөө одоо юу гэдэг чинь ил зааж хүнийг хүнж байхгүй өөрөө судлаад өөрөө тэрнийхээ одоо багаж хэрэгслийг олоо сурна гэх юм бол энэ юм байна. Тэр утлаа хоохотлаа. Би бол ялтыг бол багаас нь эрт олон жил найсагтаас та амир хөвлөгддөг гэсэн чинь нэг юм. Тийм үү? Бутаал л яаж байгаа нэг юм руу хөвлөгдөж байгаа нэг юм харуулаад өгч үзүүлчихдэг гэсэн. Нэр салах салах. Төл өөрөө гараад ирсэн шүү дээ. Наач сүлдэг харахаа болж шүү дээ ингээд. Тэнгүүднээс харуулахгүй байж байгаа л харуулж байгаа. Батны хар. Тий. Тэр бас ил бим да тий. Чиний төл ил. Харахгүй юм тий. Салах харуулах уу? Салах. Гүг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 ү
Гэр хараа. Өөрөө ингээд дагаад авчдаг байхгүй наа чи. Харсаа. Намайг ингээд юм шиг харчдаг байхгүй наа чи. Харцдаг байхгүй. Зүгээр ингээд бол хүн харахгүй ч тэгээ сүулдэг айгүй олон тал харагд. Дагаад авдаг байхгүй. Ингээд би ч одоо нэг юм юу ачаад байгаа маа нэг хашилсаар гад одоо харсаар. Тэ сайн харчлаа шүү. Оо хагаж хагаад байна. Хараг хараг. Гүү хараг. Нүдэрэгээд нүдэрэгээ хураалаа харчдаг байхгүй. Энд чи нэг төрлийн илв шүү наа. За одоо юу за өөрчн ярих юм зөндөө байгаа. Ярих юм зөндөө байгаа. Ярих юм зөндөө. Би нөгөө нэг яас юм одоо нөгөө ер нь бол аливаа улсад улсын засгийн газрууд нөгөө тэтгэлэг зарладаг. Тэгээ тэрэн дундаа Их Британий засгийн газрын тэтгэлэг маш ховор байдаг. Маш өндөр шансаатай байдаг. Яг гэх юм бол ер нь англи ухсаатнууд ер нь бол ийм дээгүр үзэлтэй шүү дээ, тийм. Тэрэн дундаа нөгөө урлагийн чиглэлээр жүжигчин чиглэлээр тэтгэлэг авна гэдэг бол одоо маш ховор ер нь Монгол анх байхгүй хүүрэн байхгүй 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 тийм. Тэгэхээр яаж энэ том тэтгэлгийг авч чадваа, ямар их хөдөлмөр гаргаваа, тэгээд суралцаа төгсөөд ирсэнд бас баяр үргээ тийм. Баярлаа. Баярлаа. Тийм, Шевнингийн тэтгэлэг бол угаасаа маш гайхалтай тэтгэлэг. Тэгээд ер нь англид сурахад бол сургалт нь айгүй тийм шахуу байдаг юм байлээ. Тэгэл одоо зүгээр манай ангийн хүүхдүүд гээл ингээ харж байхад өглөөнөөс ороо хүртэл хичээлээ хийчээд тэгээд бас одоо ихэнх Европ оюутны учрын төлбөрөө өөртөө төлдөг тэр аав ээж мэж төлнө гэж бас байхгүй. Тэгэхээр сургуулаа тарчаа ажиллаа хийгээд ажиллаа тарчаа шүнэн ночид даалгавар хийдэг юм айгүй тийм хэцүү ядаргаанд орж ирэн сурт юм байлээ. Тэгээд яг тэтгэлэгтэй байхын ганц давуу тал нь чи зөвхөн хичээлдээ л те анхаар. Тэгээд яг тэр хичээлээ яг өөртөө шингээж авах тий, ирээдүйд энийг яаж ашиглаж болох тэрнээрээ л анхаар. Энэ өөрөө асар том тансаглал байхгүй яг гэсэн нэрээ. Тэгээд Шевнингийн тэтгэлэг бол Монголд бол зарлагддаг маш олон гоё тэтгэлгүүдийн нэг. Оюутнууд, залуучууд тий, залуу хүн болгон бас орж өөртөө сориоросоо гэж би бас хүсдэг. Тэгээ Шевнингийн тэтгэлэгт би өгж авах эхний жилдээ бүр эхний шатанд нь ч тэнцээгүй шүү дээ. Би хоёр өгжөж тэнцсэн байхгүй юу. Тэгээд Fulbright гэдэг Америкийн засгийн газрын тэтгэлэг байдаг. Би бас хоёр өгжөөсөө хоёуланд нь тэнцээгүй. Тэгээ бас нэг юу нь бол юм шиг надад санагдсан. Тууштай байх. Тэнцэхгүй байсан ч гэлээсээ хин нэг нь чамд чи чадахгүй, чи сайн биш байна гэж хэлсэн ч гэлээсэн чи дараа жил нь өөрийгөө сайжруулаад орж ирээд байх хэвээр. Оо за би чадахгүй юм чиг хайчих. Тэгвэл одооноос хөгөөл итгэх нэг 50 дээр бол ямар ч нэг тэтгэл болчих. Одоо хөгж өгдөө 50 дээр нэг магистрийн нэг юм тий орж гэл юм дээ. Тэгээ тэнд 50 60 та хүмүүс магистр сурдсан байлээ. Тий. Бай даа юу сэтгэлийн дим хөгжөөд аа юу. Гэж ихнээсээ сурдсан байлээ. Сурдсан юм чи гоё байлаа сайн шүү. Гоё сэтгэл зүйн юм чи. Одоо бол 40 тий. Яг гоо 50 хүртэл бол үзэх байх та явуулаад байна тий. Тэгээ тэр мэдчихв. Бүгднөр явуулнаа зүгээр ч тий яа. Тэр нөгөө нэг юу эсвэл тий ингээд нөгөө тансаглал гэсэн тий нөгөө тэтгэлэгтэй учраас нөгөө төлбөр санаа зоох юм бол шүүн ажлыг шаардлахгүй зөвхөн хичээлдээ анхаарал хандуулж. Тэгэхээр зөвхөн хичээлдээ анхаарал хандуулж байгаа боловчиг хажууд анги нэг амар царайлаг залуу бас байсан биз. Ингээд харц унагаад хай яваа скрашлж мөрөлчдөг. Байхгүй. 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 Данд чи юм ойлгохгүй. Дандаа охтууд юм байранд байгаа шүү. Үгүй үгүй. Хажуу анги ингэж юм би. Хажуу байр нэг яг. Аа. Үгүй мэдхгүй тэгэл тэр жүжигчний ангийн залуучууд бүгдээрээ л манай ангийнх бүгдээрээ царайлах. Муухай залуу гэж байхгүй хаа. Тэ чи юу харц царай харж авдаг гэсэн чинь. Ирчүүдээр бол чи юу хэдтэй шүү дээ. Гэхдээ ер нь бол гэдэг ингээд л явах. Чи бид хоёр хойлоо тэнцэхгүй л те. Хэрвээ Монголоос нэг хүн аав гэвэл чи тэнцэх болчих жоохгүй.
Тэр царай мөрөө хамаагүй шүү дээ. Хамаагүй тий. Хамаагүй хамаагүй. Би зүгээр нэг царайлаг залуу байсан уу гэж асууж байгаа байхгүй. Ер нь гой гой залуучууд харуул тэгээд ямар гой краштмар залуу байгуул яах вэ? Яах уу гэсч үхсэв. Гэхдээ краш үнэхээр крашлаад ёо энэ гинтэ нэг уулцчихсан гэх юм уу юу бахархгүй юу? Гэхдээ энэ нэг уулцчих юмсан гэхгүй ер нь гоо сайхан гэдэг чинь өөрөө гоё шүү дээ. Гоё юм ихтэй харсан ч хэлэгсэн крашлчих шүү дээ. Ямар гоё юм ихтэй вэ? Ингээд тийм юм байв уу байдэн шүү дээ. Эмгтэл хүн юм чи байж л дараач эрэхтэй. Эрэхтэй хүмүүс хараад илүү ихтэй. Гэхдээ амар ингэж өгөө хүн тийм юм байна. Эрэхтэйчүүд хараад илүү ингэх байхад гэхдээ эмгтэн хараад охтууд чи ирэмтгий амар гэдэг шүү дээ. Тийм байвал яг уу яг тийм залуу ботул байсан л дохтой англ тэмчээ. Хөрөн тий. Ирээдүйд мундаг мундаг жүжигч болох юм уу? Юу ч гэж болох шүү дээ тийм эсвэл. Үгүй яг үндэ манай сургууль тийм байгаагүй. Багагүй. Багагүй. Дандаа царам юм. Үгүй царайлагч хэлэхс юу мэдгүй эсвэл тийм завгүй байсан юм уу? Завгүй байсан юм. Чи ерөөсөө нөгөө нэг ч юусэн гэдэг тансаглалт байсан болохоор нэг ч юусэн яаж шүү ажил маш биш шүү үгүй юм тий. Англ тоо? Тий. Хичээлээ хайж байгаа руу? Үгүй. Үгүй юм шүү дээ. Утсан шоуных юм гээх хэрэгсэн шүү дээ. You be a hero. You can be a hero. Donut. Миний акапелла Mr. Saint P. За тэгвэл одоо хоёлоо юу яриллаа? Түүх рүү орно. Аль сургууль төгссөн юм бэ? Аль нь 10 жил нүү, сургууль нүү? Магистр нөө, бакалавр нөө. 10 жилийн хэрэгтэй явна. Яг хэрэгтэй зайшгүй шалтгадаг бол яаслаас хэрэгтэй явна л да. Яаслахын тоог мартчих. За тийх хаа ус. Тийм болохоор суудаас хэрэгтэй. Юу бүх хүнээс яагаад биш тээ. Та ямар суудаас зөксөн мэ гэж асуу. Яагаад асуудаг гэж? Яг бол яаслах хүн сандгүй болохоор суудаас нэ гэж асуудаг байхгүй юу? Санахгүй л да тий. Яаслах яаж мэдхий. Нэг хүн санаа дуулаад байсан санаа дсэн шүү. А тийм үү. Яаслах дуулдаг байсан нь бол дуулдаг байсан л гэж ярьж ийлээ. А тий тий. Тэгсэн шүү дээ. Чи үйдгсэн шүү дээ. Чи дуулдаг байсан юмс. Дуулдаг байсан, дуулдаг байсан. Хизээ гэдэг чи хүн цэцэрлэг тогтоо гэдэг. Тэр бол яаж аймасаа санаа. Сайн. За сургууль аа сургууль юм бэ? Сан сургууль. А санд юм уу? Тий, 10 жилээ. Тооч. Тооч юм биш үү? Тооч юм энэ. Ер нь тондоо. Би арай чам хараач. Наач гэхдээ арай л юм явах гэдэг юм аа. Нороо муруугаарч өвдөж байгаа зүйлээ. Ер нь өвдөд дуудаж байгаа юм. Үгүй. Гайгу зүр уцах гэсэн. Гэхдээ ер нь бол гэхдээ цариг жаа надад тооч юм. Мис загвар өмсөгч фото модель шиг тооч чим мис чин гэдэг дандаа чиндэр байдаг. Тооч мис чин загвар өмсөгч чин гэдэг жүжигч чин гэдэг дандаа чинтэй яадаг байхгүй. Фото модель чин гэдэг яаж шүү дээ. Тэгээд ингээд байгаа маа нөгөө тийм юу санх орч суух чин айгүй тондоо сайн хөхтөө нэ гэж бодсон байх. Яа. Хамт шүү дээ. Тийм үү. Царай шууд аа. Тийм үү. Яа. Чи битрийн цай чин ер нь гэдэг харахад хоёр амин тооч чин зэрэг. Тэсэвсэмөө. Тэр. Тэгээд та наа ахчихсан бол тоонд амар сайн. Одоо энэ нэстэ нөгөө нэг орой ингээд нөгөө хаасл хийдэг тэр мөнийх мөнгө төгрөгийг л яг нарийн тоолж авах гэдэг. Тэгээд 3 тэнцүү хувааж муугаа наач яста маяг штэ. Яа. Дөрвөлтөөхгүй. За. Оо юу амар тоонд нарийн муугаа штэ. Нөгөө гэхдээ одоо тоноос юу үлдсэн? Тоноос уу? Гэхдээ юу үлдсэн гэхэд одоо хэцүү юм бэ те. Юу тэгээд тоноос. Гэхдээ тооч нь ер нь хүнд айгуу чухал чухал юм шүү. Яг сантад байхад бид нар бол ер нь айгүй сууд сурсан байхгүй юу? Ер нь хэр баргийн тийм ачаал гарахад нэх ядраал, ажилла хаяал тгийж явахааргүй яа гэх юм бол манай сургуулийн захирал багш нар айгүй тийм оо яа научлараа мэд гэж муухай болохоо. Тасалч ингэ л таслаа гэсэн гоо ингээ хурмаараа ингэ кабел нь ороогоод байвал тасах юм. Ингээд юм байна шүү дээ. Тийм ер нь одоо нөгөө нэг тэр тоо шинжлэх ухааны хичээлүүд манад айгүй тийм арай л экстрим ордог байсан. Тэгэл даалгавраа ихгүй бол сургуулаас гарахгүйгээ бүр гаднаас нь ингээд цочлчдаг байсан шүү дээ. Тийм ямар юм шиг юм байсан юм аа. Гэхдээ тэгсэн хэрнээ тэрний үр дүнд ингээд төгсний дараа 10 жил чинь нөгөө нэг элтэн шалгалт автаа шүү дээ. Яэш. Тэгэхэд манай анг ташраараа уус даяар нэгч жагсажсэн байхгүй юу. Гэхдээ яг сууж явах үедээ яг нэг тийм хуаранд байгаа юм шиг заавал тэр нэгийг хийх ёстой гэд. Тэгээ одоо зүгээр надад ингээд нэг үлдсэн юм нь юм яс идэг болчтой юм шиг байна. Бас зөв юм зөв үнэн юм байна. Тийм ээ. Тондгой. Ер нь чанга сургууль санд. Чанга. Одоо гэхдээ ямар байгаа та мэдэхгүй. Гэхдээ бидрийг байхад айгүй чанга байсан. Гэхдээ тэр нэх за яг хуу зүг буруу юм байгалах. Гэхдээ надад бол айгүй хэрэгтэй л зөндөө гоё уур чадвар. Тэгээ шууд нөгөө ингэж бодлоо. Тоо хүний амьдрал хэрэгтэй за олон талаа тайлбарлаж байна. Гэхдээ тоо юунд хэрэгтэй вэ? Одоо чинь хүмүүс хэлсэн шүү дээ. Нөгөө
дуу дуулаад, нуран нуураад ингээд амжилт болохгүй учраас би өөрөөр юм бодож олж яж ингэ гэдэг стратегич болох тоо хамгийн чухал үйлдэл байдаг байхгүй. Тэгэхээр энэ одоо юу тоо хүмүүст юу гэдэг вэ гэхээр амьдралаа төлөвлөх алдаа гарахгүй байх, ер нь юм уучиж төлөвлөхөд жишээ нь гүйлгээ ухаан сайтай 100 төгрөгийг яаж болох юм, 20 яаж 20 төгрөгөөр 100 төгрөг болох уу гэдгийг бодож олддог л байхгүй дээ бажээ. Тэгээ чи тооны 11 чи нөгөө ингээд авчихсан. Чи тооны 11 төгсчөөд яагаад ингэ юм байгуу муу төлөвлөгөөтэй дээ. Сар төгсөн хүүхдээг аруурыгаа. Чи тооны 11 гэж төгссөн. Хий бол ямар тооны. Тийм шүү дээ 11 чи тооны 11 гэдэг үү? Тооны 11 гэдэг чи тооны 11. Тооны одоо ч тооны 11 л дээ. Тэг сайн шүү дээ. 11 бол тоо нөгөө нэг яг сүүлийн 2-7 хоног бол ингээд нөгөө дүн гарах 2-7 хоног бол шүү дээ. Үнэхээр ч салгануулдаг байсан. Тийм. Өдөр болгон шалгалтаа. Тэ болно. Та аль сургуулийг төгссөн? Би ч нэг урлагийн 1-р сургууль. Бааж бол тоонд үнэхээр дург байсан тийм. Үнэхээр дург байсан. Одоо яа туртай авах тийм. Гэхдээ яг тэр нөгөө би ганц юм өнгөрч чадна. Цээжэр тоо бодохтой болж та алтан шүү. Тийм үү? Гална шүү дээ. Амар. Яаж одоо нэмж хасаал үүсчихв байгаа лөө. Сайн дотор мотор устаа алтан шүү дээ. Энд дэс юм уу? 139-56-аар үржүүлээд үү? Аа чи үржүүлдэг тоогод исэн мэдхгүй тийм. Тийм амар үржүүлэхгүй шүү дээ. Чи ямар заваа юм асуудаг вэ? 956-56 үржүүлэх гэсэн үү гэсэн үү? Хөөх дөрөв тоо. Тийм заваа биш ээ, тийм тоо биш ээ. Аа за. Тийм шал өөр төрлийн тоо. 3 сая мөрөөс нэг 10 сая мөрөөс 20 сая мөрөөс гэсэн алдаа шүү дээ. Мөнгө ярьдаг тийм байсан. Одоо мөнгө ярьдаг. Мөнгөний дөрөв. Зя. За очно манай Монголиас хоолоор дайлна. Үу ямар гоё юм бэ. Баярлалаа. Нэг хоол бас өгдөг тий. Тийм үү. Иддэг. Тэгээ хоолоо идчихдэг яриад байт юм уу? Тийм үү. Идчихдэг. Тэг ингээл ажиллаж таяа. Ажиллаж. Гүү чи нэг тэр үу чиний сонголт чи цай. Залгиад ярь нүү залгиад ярь нүү чиний. Тэр үу чиний чиний гооч бааж. Оо нэр цэник уух нэр цэнийг мартчихсан байна шүү дээ. Оо ямар гоё юм бэ. Гоё юм бэ. Чи цэник нуудаг үстэй. Цэник уудаг. Цэник өгчээ. Ялттай бас нэг цэник баярлаа. Монголын хоол бол дандаа гоё байдаг баярлаа. За би бол цэник уучнаа. Гэхдээ энэ цэник чинь зүгээр нөгөө байнга уухад аймаг гоё. Идэг хамгаална. Бүх төрлийн дахлаа аюу олон төрлөд өгч шүү дээ. Буугаад хар юм ата. За. Нөгөө нэг уралсаач энэ онд сэдвэл би таслаг байна. Барьс маань спорттой яаж холбогдсон бэ гэхээр одоо энэ бол миний сэтгэл мэдгэс өдөө. Ер нь хэр спорт сонирхдаг? Сонирхдаг. Юу сонирхдаг? Янз янз. Би нөгөө волейбол тоглодог байсан. 10 жил байхдаа. Тэгээд манай аав бол хөл бөмбөгийн улаан ногоо. Гэхдээ би нэг тийм хөл бөмбөгийн тухай сайн мэдэхгүй. Тэгээд ер нь янз янз энэ зүгээр спорт үзэх туртай. Тэнс дүүн яг ингэж угаасаа шимтэж ингэж шимтэж бүр одоо crazy болж тэгж байлаа арай үздэг. Нөгөө нэг Adidas реклам биш үү те? Adidas реклам дээр чи бол одоо Солонгосын номер 1 хөл бөмбөгч нь те. Английн Premier League-ийн топуудын нэг Сонтой хамт одоо ингээд Adidas реклам тоглосон. Би тэр зургийг харчихад яг үндэ бүр ингээд хувьда чиний өмнөс бүр ингээд зүгээр л шар ус босч исэн байхгүй. Вау гэж бодож исэн байхгүй. Яг тэр рекламны зургийг авал тэр үйл явдлын талаар яриач. Ер нь тэр цаон хэр хүн байна аа гэж. Юу гой залуу байна уу? Тийм гой залуу. Гой залуу. Тийм гой өндөр айгүй цэвэрхэн залуу лээ. Тэг би нөгөө нэг арьс мэрс бол батгүй байхгүй зүгээр. Тийм батгүй байхгүй мэлээ. Тийм юу би яг үнийг хэлэхэд Sony-г таньдгүй байсан байхгүй юу? Аха. За. Тэгээд нөгөө зүгээр Adidas-ийн зураг авалтанд орно. Тэгвэл бөмбөгчөнтэй орно гэсэн. Тэгээ яг очсон чинь тэр нөгөө Солонгос залуу байсан. Аа тэгээ Sony юм ингэдэг. Аа за гэл. Тэгээ яг хөө нөгөө Wikipedia-гаар харсан л да. Тэгээл айгүй гой гой тайлбар бичсэн байсан. Гэтэ бүр тийм амар hot mod гэж бас сайн мэдгүй байгаа шүү дээ, тэ. Тэгээд мэдсэн нь яаж мэдсэн бэ гэхлээр тэнд одоо ингэ нөгөө нэг Лондонгийн нэг дүрэгт бид ингэ гадаа ингэ л гүүч мүүгээл пүц мүз яаж байгаа болохоор ингэ л зураг авсан байхгүй юу. Тэгсэн чинь миний нүдэнд бол зүгээр л нэг байдаг л одоо Солонгос залуу харагдаж байгаа шүү дээ тийм сайн фэн нэг ингэ нэг кимчи иддэг нэг юм. Тийм. Мэдгүй мэт ч мэддэг байсан бол бүү аа гэл бүү юм болох байх л та. Тэгсэн чинь тэр хаваар явж исэн хүмүүс бүр ингээд Сонхёмын энд ирсэн байгаа гэд ингээд сонссон. Хана сонсныг мэдхгүй. Тэгэд ингээд тэнд тойроод ингээд хүрээлээд бүр ингээд тэнд ингээд хамгаалагчлалт мамгаалт ингээд гаргацсан байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэрнээс би мдэгүү юнас мэдсэн гэхлээр дараа 7 хоног нь сургууль руугаа явж байсан байхгүй. Тэгээ нөгөө сургууль руугаа явж байхдаа киоск шиг газард ингээд өдрийн сонирм байх ингээд зарчээд штэ тий. Тэгээд тэгжсэн чи тэрнээр нэг өдрийн зүгээр одоо нөгөө morning сонин дээр нь нэг тийм нийтлэл бол хамгийн
эхний нүр нь гарсан юмсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр нагүй интернеттэй тэнэг нэг яасан гэсэн чинь Лондонгийн тэр дүрэг сонх ямын өчигдөр ороо 5 цагийн үед харагдлаа гээл тэгсэн чинь нэг өгш хэрэгтэй юм энэ сонх ямын бол ийм юм байсан гээл тэгсэн чинь хажуунаас нэг жоохон хөөхдтэй ийм юм байсан гээл бүр айгүй нэг тийм юу гэдэглээ папарац мэдээ тэгэл бүү юу ингэж ярьдсан байх та гээл тэгж би мэдчихсэн тэр нь бүр тэгээд ингээд бүр нэг хамгийн улаан нүрний ковер маар болсон маш Тэгээ тэрнээс юу анзаарсан гэхээр тэр нөгөө том одууд нь нэг тэгж нөгөө ил одоо паблик явдггүй юм шиг байгаа юм. Тэг ингээ яг ингээ бодаа гудамжаар ингээ явахлаар тэр нээр том одоо уустаа яар ньюс болตก ч юм уу тийм ээ тийм ээ. Тийм тийм л юм шиг л. Тийм тэр үл өстө гой үйл явдсан. Тэр рекламын тоглох нэрээ санал одоо яаж ирж байгаа агентээр дамжсан гэсгүй яасан гэсгүй бид нар тэр нөгөө мэдгүй ертөнцид ч тээ бидний тэр ертөнцид ингээ хөдөлж аваачаад ингээ гой мэдрүүлээч. Тэр санал ирэх юм бол судалгаа. Тэр юу яасан юм бэ лээ нөгөө Adidas. Adidas чинь болохоор нөгөө тэр өмнөд солонгосын маркетэд зах зээл зориулж хийгдчихсэн. Аа сурчлагаа исэн баггүй юу? Тэгээд Сонхёминийг угаасаа тоглуулна гэж шийдсэн. Зөвхөн Сонхёминий зургийг авах гэж солонгосоос амар олон хүмүүс Лондон ирсэн юм байна л да. Тэгсэн чи яг ирээд ингээ зурга авах гэсэн чинь гавгаан царахнаа байхлаар ер нь жоохон уйтгартай юм шүү. Угаасаа тэмдэгөө зураг зөндөө бид энэ чи ядаж ингээ ард юм ч юм уу хажууд нь ингээ бас нэг эмэгтэй партнертэй байвал гоё юм байна гэд яг зураг авалтын өмнөх өдөр нь тэр нөгөө юуны рекламны одоо креатив директор нь тим одоо санаа гарган гутлаа. За тэгвэл одоо хэнийг олох уу гэсэн юм шиг байна. Тэгсэн чи яг тэр нөгөө commercial дээр ажиллаж исэн манай Ян гэд найз байдаг. Одоо single lady-ийн зураглаач бас хийж исэн. Ян Allardyce гэд Монгол тас ирч нилэн кино хийж исэн. Одоо Лондон амьдардаг тэм кино найруулагч зураглаач юм байдаг байхгүй. Тэгээ Ян тэр нөгөө group-т нь байж байгаа гутлаа. Bella гаш тэнгүүлээ шууд над руу залгаад. Тэгэл яг л нэг Монгол юмнууд яаж болдгоо гэлээ те тэрний энэний гэл тэгдэг шиг. Тэгээ яг нөгөө нэг орон нь очиж шалгуулаад тэгэл маргаашны зургийг тавьчихсан. Аа, наад зах нь гойдох бол тийм шүү. Би ч нөгөө нэг агент магентаар дамжаад ингээд нөгөө тэгж бас тэгдэлтэй ер нь ихэнх коммерчлуу тэгдэг. Аа, гэхдээ яг тэр энэ Adidas-ийн хувьд болохоор ерөөсөө Sony-г авах гэж ирэнгүүтлээ нэг юм дутаад исэн юм шиг байна. Тэнгүүтлээ маргааш нь авах хэвээр учраас гівгэн тэр орон нь одоо хүнээ олох хэвээр болсон. Тэгэл гівгэн одоо тал улаан гэрлэсэн юм байна. Тэгээд тэр нөгөө реклам тогсноос хойш чи бол одоо Сонхёминий мэдээг бол ингээл байнга харж байгаа зү тий. Цэрэгт явах хаа боллоо л ингээл дэлхийн аврал ингээл ингээл гэл. Тий яах вэ харнаа. Facebook нээж үү? Facebook нээж үү биш Instagram. Instagram нээж үү? Аа. Тих баха. Чи бол гэхдээ нэг юм байна. Би нөгөө хүн болгонд нэг элдвэнц ингээл нэг юм үү гэдэг чинь рефлексүүд үү гэдэг чинь. Би чинь бол ингээл дуурна тий. Ингээл нүрэ маха яа ингээл татгалзуулна. Зарим хүн чинь хумсаа мэрнэ. Зарим хүмүүс ингээл гавруугаа дуурна. Чоос та микрофон явуулсан цаатаа. Ингээл энэ дөрөвнөөс ингэж би харж. Энэ микрофон багт хасмаас ахаар ингэж ураа суугаад байдаг. Сайн үзүүр ингэж харсан энэ микрофоныг нэг ингэж үлдээ. Нэг утсыг нэг ингэж үлдээ. Нэг ингэж үлдээ. Юусэн. Аваагаа татгаад энэ зүгээр ач. Энэ микрофон багт. Бутга болохоос шүү. Энэ микрофон багт багт ашиглах гэж байгаа. Ингээл энэ. Ач зүгээр тийм доор. Яг ярихдаа юу ч ингэ гэхэд гар харагддаг бол юу ч юм. Ингээл энэ. Бараг чам бараг юугаар бол нэг хүмүүсээр бол нэг цамц очиж. За хоол өгөөрэ, хоол өгөөрэ. Би зүгээр үү? Зүгээр. За хоол өгөөрэ. За баярлалаа. Хоёр өөртөө бас өгөөч. За эхлээд ladies first. Тийә. Тэрнээс ламс маань бааж. А байж эхлээд нэмж заагас уха. Наа чин заагас тэр гаха. Тэр бол юу лээ? Ялтай тайлбарлаа. Мэдгүй нин. Заагаснаас. Ямар ч. За наа чин заагас. Тэр бол хага. Чи энэ хоолнд юу айгүй юу таадаг уу? Юу таа? Ноо бас хамаагүй мэдхгүй. Идэн штэ хамаагүй. Юу ч хамаагүй гэдэг үү? Тий. Өдөр болгон цөөх үгүүдээ үдээлэх үү? Идэн идэн. Аа? Тэгэд яаж одоо нөө фигюр байх уу? Фигюр яаж байх уу? Өдөр хөдөл хөдөө хийх хэрэгтэй. Тэгэл идэвхтэй угаасаа байхлаар. Яаж юм шиг таах уу? Хурдан ингэ шингээдэт юм шүү хаалч нь. Аа тэгэхээр айгүй хурд цэцэг хөдөлгөөнд хийдэг байна тий. Өдрийн хөдөлгөөн нь чухал гэдэг юм шиний хөдөлгөөн чухал гэдэг юм. Одоо чамаас асуу гэж бодлоо. Тэг чи орой хоолыг гэхдээ арай жоохон бага идээд өдөр өглөөний хоолыг бол айгүй сайн. Ягаад тэгээ шүн бага хөдөлдөг болохоор гэж юу? Өдрийн хөдөлгөөн бол бүгдийн шатаа гайч явах юм тий. Нэрэд өдрийн хоолыг сайн идээд орой хоолыг аль бага гэх хэрэгтэй тий. Тэгээ тэгж ярьд юм уу ярьд. Юу нэрийг бол бүх хүн мэддэг шүү дээ. Яг үнэндээ. Тэрийг бол яа бүх хүн мэддэг байхгүй. Мэн өөр дээр сүүлд амар мэдэрчээд байгаа болохоор өдөр бол би ингээд яг үндэ ингээд баг ингээд төснөр идчихэж байгаа байхгүй. Тэгчээд би нөгөө
Арай болох нэг хэдггүй ангууд, жин нэмэгдэхгүй харин ч бүр багасаад. Тэгээ одоо би ч юм бол одоо хүмүүс ярьдгаар амьсгалж байхад л жин нэмэгдэдэг хүн багхгүй. Агаар тий, агаар зайлгэхэд жин нэмэгдэдэг. Тэр өмнө уулзчихсан юм. А ерөнхийдөө бид мэднэ нэг нэг. Гэхдээ уулзчихсан. Адмус ус шиг байна. Баяртай мэдгүй Монгол хүн байхгүй. Баярн тийм ээ, мэдгүй Монгол өнгөж байна. Жохон байхтай шиг лээс бид. Уулзчихсан юм уу? Уулзчихаагүй, яг ингээд уулзчихаагүй. Зүгээр. Амдэр уулзчихаагүй. Амдэр уулзчихаагүй. Яг ингээд яг амдэр харс ямар юм бэ? Гэхдээ яг мэдгүй ингээд уулзчихаагүй өөрөө таних хүмүүс чинь нэг таних юм шиг. Таних юм шиг байгаад байна тийм. Болоод болцсон мэт шүү. Гэжид ярьд юм бэлээ. Бүгжилтэй юм байна. Өш за. За тэгээд сургууль 10 жилээ төгсөөд аа цойжлогдож байгаа усыг нэгдүү орчлоо. Тий. Цойжлосны гаачаар хэвээр. За тэгээд их сургууль шууд юугаа явчих явчих үстэй. Оо их сургууль боо юм болсон уу? За их сургууль гэхдээ боо юм гээд. Жай сургуультыг орсон юм байна. Уу харин тэр орох процесс ч боо юм болсон. Бабалтаг нь уух юм уу? Шүлтлэгтэй нь уух уу? Шүлтлэгтэй нь уух уу? Энэ бол шүлтлэгтэй энэ бол. Энэ шүлтлэгтэй бабалтаг нь. Бабалтаг за шүлтлэгтэй би уучнаа. Хоол болгоныг манайхаа Pepsi-тэй. Pepsi хоол болгоныг амтаа болгодог шүү. Манай бажи бол угаасаа би Pepsi нүх юм тэ аддиктэд нөхөр хоол болгоны араас гацтай муух дуртай гэх үү те тий гоё те гоё гоё шингээд гоё шүү дээ сайхан шингээж те ер нь бол нэг зүг юм нэлч яха хоол жоох жоох муухан да те гэхдээ яг хөө зүгээр ер нь бол гацтай муухад бол хэдэж өтгөн хатдаг юм да тэр үнэн байхгүй те за тий за тэгээд үнц юм руу гарыг яг өтгний араас юм ярих ч юм сонил За их суул. За нөө микрофон дахиад үсэж. Үгүй энэ яг унах гэдэг юм шиг байна. Энэ гол хайш ингэж таа. Аку за за ингэж тавьчих. Зүгээр зүгээр. За за за. Харин одоо яамаар чи чи ингэж ах юм бэ? Тийм ээ. За. Нэг юм яг гэж яах юм. Зүгээр зүгээр. Юу вэ нөө? Нэг тийм нэрс нэг тэг хамаагүй жижиг хаос байдэр. Хармаг нэг юм байна. Хүүхдийн тоглоом моглоом юм уу? Юу вэ ингэ нэгэ батж байгаа юм байна. Юу их суул айц суул юм бэ? Их сургууль Китэмс сурсан. Китэмс. Китэмс. За. Гэтэ тэр Китэмс орох процесс ч өөр айгүй гоё юм болсон. Гэхдээ тийм уусад нэгт орчих юм чи шууд орно үстэй. Гэхдээ харин тийм ийм юм байлээ штэ. Оноогоо сайн авч чадахгүй тэгээ сургуульд өглөөр тэнцэхгүй бол ингээд сургуульд орно гэдэг чи айгүй том асуудал юм лээ. Оноогоо бүгдийн тултал нь аван гутлаа. Хаашаа орохоо мэдэхгүй нэг чи бас нэг том асуудал юм байна штэ. Ер нь бол А яг хөөдөө Монголын бүх их сургуулиуд нь харагдалаа. Гэхдээ би ингэсэн байхгүй юу? Би төгсөнгүүтлээ. Би ч одоо бүтэн 10 жил яг ингээл тоо шинжлэх ухаан англи хэллэлээр занималцсан сургуульд ингээд сураад дуусчлаа штэ. Тэнгүүтлээ би кино найруулагч болохыг амар чин сэтгэлээс өсчихсэн байхгүй. Тэгээд гисэн чи кино найруулагч болый гэсэн чинь нөгөө Сойскуцийн шалгалтнаас хоцорцсон. Тэгээ манай аав ээж хоёр болохоор чи насан туршдаа ингээл тоомоо хим физикийн гүнзгийрүүлсэн сургалтанд суучаад юун урлагийн хүн яриад байгаа манай киноны хүн байхгүй тэглэж хэлээс одоо жүжигч юм болоо яаж амьдртгийм амьдртгийн ингээл дэмжихгүй байсан байхгүй юу? Уучлаарай ээж гэдэгхгүй. Ээж нь ихэд одоо амьдрал байгаа үст. Байдлаар хэрэгтэй гэдэг. Одоо манай аав ээж хоёр бүр улаан ногоон фэн амар сайн дэмждэг. Гэтэ тухайн үед яг ч юм тийм дэмжээгүй. Тэгээд чи өөрөө тийм сургуультай орно гэх юм бол өөрөө мөнгө төлө өөрөө сураар их 10 жил өнгөт мөнгө авахгүй штэ. Тэгээл би амар зөрүү цаан хөдлөөл би яста урлагийн сургуульд орно марна гэж явжсэн чинь нэг харцах чөлөө шонхор чөлөө нэг сургууль байсан юм аа. Хувийн харцах уу харцах тий. Харцах кино юлгийн дээд нэг юм мэдээ заяа. Харцах кино ямар муухай хэлдэг шонхор чөлөө. Бүр ингэж мингчдэг юм. Яа чи би яасан сайн нэрийг санахгүй байгаа юм. Тэгээ би харцах их сургуульд ормоор байна гэд гэхдээ яваад оцсон чинь бас дэмжигдэг байхгүй юу? Аа. Нэрийн өөрчлөлт шохор байна. За. Тэгээд ямар ядар. Энд чи үсэд ядаргатай л нэсэн үү? Орч мод ядаргаа байхгүй ядаргатай л байна. Тэгин тэгэхээр би үзэж байгаа юм гэсэн. Танаа нэвтрүүлэг ямар нэвтрүүлэг гэдэг нь одоо би тэгэхээр үзээд гарахгүй даа гэсэн. Тэгээд үзчихөөрч юм дээ. Би мэдэнэлтэй яах нь үзчихэл амжаагүй болох. Аа за одоо амьдрал үтсэн ч юм уу? Гоё юм. Гоё уу? Гоё юм. За энэс үүд гоё болно. Йой. Эл тийм ээ. Чи чари аягаар баг усуугаад байна. Манайхаа чи бүх усаг дуусаад гарч шүү. Бай мэ уугаад. Чи усуугаад зур арах болохгүй. Чиний сайн энэ хурам мууны чи эхэллээ шүү дээ. Одоо нэвтрүүлэг 4 цаг үргэлжилсэн шүү дээ. О тийм үү? Тийм шүү дээ. Тэгээд жигэд хасаал ингээд. Тэгээд 4 цаг 40 минут бичээ тэрнээсээ ерөөсөө Юусэн мантаж байгаа нэг 3 минут 30 секунд л байна шүү дээ. Тийм үү? Хотлаа нэг таа. Манай нэг ч юусэн дандаа 3 минут 30 секунд л явж байна шүү дээ. Та продюсертэй л
юм бэ? Зурагтай ааш тийм үү? Аа. Нэр Producer. Нэр 4 цаг юм уу? 4 цаг шүү дээ. Тийм үү? За за. Ямар юм 4 цаг гэдэг бэ? Ууса яг байга гараал үү? Манайх монтажгүй нэвтүүлэг шүү. Шууд тийм. Тий, шууд. Сайн бай. Одоо ус явж байгаа шүү дээ. Хаа гэж хэлдэг. Үгүй ээ, одоо шууд чи шууд явж байгаа шүү дээ. Хаа гэдэг. Энд чинь шууд холбогдсон байна шүү дээ. Яа. Юу нөө? Бэлээ ямар хөөх юм бэ? Юу юу? Ах байра. Утга бага. Гэхдээ юу хацсах шонгор болоо явж байгаа. За за тэр хацсах руу хацсах сургуулилаг үгүй гэчихээ динай. За. Тэгээ хацсахд оруулаг байхгүй юу? Тэгэхээр би за за тэх юм бол би өөрөө угаасаа англи хэлээ бэлтэж байгаа. TOEFL-а өгөөд Америк тэтгэлэг аваа явна. Тэгэхээр дараа жил нь тэтгэлэг аваа явчих. Энэ жилдээ Монголд ямар ч хамаагүй сургуульд орчих гэж бодсон байхгүй юу? Тэгээд манай ээж болохоор намайг юунд оруулна гээд, анаахт оруулна гээд, яг тэг юм бол өөрөө нөгөө баг байхтай имж болох амар мөрөөдөлтэйсэн. Тэгээд охиныгоо имж болохыг бас амар мөрөөдөд. Тэгээд анаахт ор гээд ингээд шахадсан байхгүй юу? Тэгээд би болохоор нөгөө имж болохоос үнэхээр дургу. Ягаад тэгэхээр би ингээд нөгөө цус харахаар ингээд нэг салглаад идэх хүмүүс идэж шүү дээ. Айдаг цус харахлаар ингээд би салглаа бүр ингээд өөртөө ингээд тариа хийж байгаа ихч харж чадгүй байхгүй юу? Хүн тариа хийж байгааг зүүм үү харж чадгүй. Тэгэхээр яа тийм хүн угаасаа одоо юм тийм үнийг юмч болох гэдэгтэй байдаг. Гэхдээ тэгээ яг ээжүүд өөрийнхөө нөгөө яа чадаг юм мөрөөдлө чамаар бийлүүлэх гэдэг нь шүү дээ. Гэхдээ бас хөрхийн амтан бас өөрийнхөө бийлүүлээгүй мөрөөдлийг одоо үр хөвгтөнд бийлүүлэн тхийг л айгүй хүссэн юм шиг байна л да. Тэгээд юмч болоход нөгөө биологийн шалгалтанд орох хэрэгтэй. Гэхгүй юу? Тэгэхээр би биологийн юмч болохгүй гэдээсэн болохоор биологийн шалгалт нэр нь очин гутлаа унтцсан байхгүй юу? Хийхгүй. Тэг. Юу ч бүглэхгүй. Тэгээ 0 гэдэг чинь 200 оноо аваад бусад бүх хичээлээр 800 оноо аваа гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа 200 оноот намайг анаах тахгүй шүү дээ. Оо энэ ч бүр таахтгийн үс чинь. Таахтгтай үс чинь. Албаар биологидөр ундаж ундаж. За. За. Тэгээд угаасаа анаахт ороогүй. Тэгээд бусад хичээлүүдэрээ хаана орох уу гэд бодсон чинь надад болохоор ингэ санагдсан байхгүй. За за угаасаа киногоор сурахгүй юм бол маркетинг бизнесээр ерөн сурыг яагаад гэх юм бол бүх зүйл маркетингтэй тийм кинонд ч ихсэн маркетинг хэрэгтэй, креатив салбарч хэлээс маркетинг хэрэгтэй, хөрвүүлж болох юм байх, ашиглаж болох юм байх. Тэгэхээр нэг жил энэ сурахад нөх одоо ингээл нэг хэрэггүй цаг үрж байгаа юм шиг тийм болохгүй юм байна гэд. Тэгээд санхүү, мөс, олон улсын харилцаа, тис гэд ингээд нөгөө бүх том сургуулиуд нь өгсөн байхгүй. Тэс чи бүгд нь тэнцсэн. Тэгээ хаана орох уу гэсэн чинь хэлж мэддэггүй, хаана нь орохоо мэддэггүй. Бүгдэр л авах гэсэн чинь. Тэгээд за за тухайн үед Мөсөн эдийн засгийн чинь хүн болгон л одоо Монголд л номер 1 сургууль гэх тээ. Тэгээд би Мөсөн эдийн засагт маркетингийн анги аваад орсон байхгүй юу? Тэгээд хамгийн анх юм гэдэг амар сони юм билээ шүү. Хамгийн анх ингээл Мөсөн эдийн засгийн хичээл ингээл хамгийн анхны хичээл ороод ингээл бас ингээд аймагуудаас хүүхдүүд ирсэн. Тэгээд Улаанбаатараас хэд хүүхдтэй тэгээд ингээд нэг 25-6 хүүхдтэй хичээлөө нэг анги байгаа. Тэгсэн чи яг ингээд нэг тийм миний ингээд дотор нэг мэдрэмж төрсэн байхгүй юу? Би яг нэг буруу газара, буруу цагтаа, яг буруу газар аваад байгаа юм шиг санагдсан. Бүр амар хүчтэй тийм мэдрэмж төрсөн. Яагаад гэдэг нь юм бэ? Ангийн хүн таалагдаагүй юм байна шүү дээ. Үгүй ээ, үгүй бас. Тэр ойлгомжтой биш. Би санахгүй байна. Гэхдээ яг ясам нэрэ тэр хичээлээс санахыг хүсэхгүй байна. Би санахгүй. Би нэрэ, нэрэ. Санахгүй байгаа байхгүй юу? Нэг л бишээс юм аа. Зам шүү дээ. Тэг би гэрте очин гутлаа Яч би юу нэг мост армааргүй байна. Тэгээд нэг л надад одоо миний байх ёстой газар биш юм шиг санагдаад байна гэд. Ангийнхан таалагдаг юм байна. Батны тий. Угаасаа өөр юм. Тэрээс сайхаа гэж ойлгоно. Эхнийхээ хамгийн эхнийхээ хичээл дээр сайхаа өөр газар сайн зөө зөө цахаар шоу тэгэл гэж явчихсан. Тэгээд гай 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 байн байн дэрсэн бол энэ бас хүнтэй байглаасаа санаасаа уусаар таа нөхцөл бүрдээд. Үгүй мэдхгүй за ямар ч гэсэн тийм мэдрэмж. Тийм байна ангийнхан таалагдаг юм байна. За ямар муухай надад. Үнэ батны батны тэр 100 100. Манай ээж болохоор Тэгээ манай ээж болохоор гитэмс багшлаг гэсэн байхгүй юу? Тэгээд би ингээд нөгөө жоохон байхдаа хичээлээ тарчаад ана ээжийн ажил дээр очиж ингээд хичээл мичээлээ хийдэг гитэмс дээр тэгээд гитэмс болохоор надаа ингээд айгу сэтгэлд ойр одоо миний тухтай орчин байгаад байгаа байхгүй юу? Ер нь зөндөө очиж исэн. Тэгээд яг зөвөр миний бодлоор яг ингээд 10 жилийн төгсчл бүх орчин солигдсон жоохон нэг тэр нь амар шок болсон юм шиг байна. Тэгээд тэгсэн би гитэмс орчт юм уу гэсэн чи яд цаа цаа тэгвэл тгийгээд угаасаа өөртөө ч гэсэн ойрхон нэг сургуульд өглөө хамт явж байхад амар юм чин тэгээд гитэмс чи бас маркетингаар айгүй мундаг сургууль. Тийм мундаг. Тийм айгүй мундаг сургууль. Тэгээд за тгийгээд тэгсэн чи ТС хуваар ингээ өгөөд дууссан байхгүй ингээ зарлаад тэгсэн угаасаа тэнцэн гэдгээ мэднэ. Тэгэл бид хоёр ТС дээр очивоо. Тэгээд хуваар ингээ өгөө тараага дууссан одоо хуваараа буцаагаад авахгүйсэн ингээ тэгсэн чи юу гэсэн үгээ хуваар буцааж авахныг юу эс юм эс ингээл тэгснэ. Хий нэрээ хэлгээл тэгсэн. Алтан гэрлийн баяр цэцэг гэл 200 хүүхдээ ингээ хуваараа гоохгүй юу?
Тэгэл ингээл доороос нь 200 ингээл явж исэн чи би одоо хитэд тэнцэнэч мэдгүй ааш тээ. Тэгж харж исэн. Чи одоо нэг тест нэг жагсаад хуваар авахгүй юугаа хийж төмөнд одоо шавар авж исэн хүмүүс мэн аав гэхдээ. Нэгт орсон юм уу? Нэгт орсон байсан юм лээ. Тэрнийг ч мэдээгүй ашааг байхгүй. Мост орсон болохоор. За. Үшгэжтэй сайн. Гэвгүй тэгэл тэмцэн орч исэн. Гой юу вэ наа? Тэр битэр ингэж юу гэсэн чиний яриа ингээд маш анхааралтай хүлээстэй цогнос сууж байхдаа хоёр дүгнэлт нь л хүрлээ. За ээж бол юу гэсэн дураараа юм бэ? За энэ жинк дураараа юм бэ? Амгаахт орвол би энэ жолох гэсэн болоо гэж огноо болгочих гэж үзээд болохгүй болохоор нь хамт явхад амар юм чиг гэдэг зүгээр орохгүй шүү. Урдгийн хүмүүс болохгүй. Хамт явнаа өглөө хоёулаа хамт явна. За за тийм болцсон юм байна. За тийм ээ тийм бас би чамдас туснаас авт туснам үгүй ч гэдэг. Одоо юм бодсон байна яаж вэ? Тэгэл хоёр дахь дүгнэлт нь болохоор тэр эдийн засгийн ангийнхан бол батны даалгадаг юм тийм батны 100-аас 100 гэж үнэн юм. За тэгээд манай өнөөдрийн бас нэг ивент гэж мэдээж та бүхний сайн мэдих PC Mall. PC Mall электрон барааны их дэлгүүр хамгийн гол дэлгүүр тийм. Орд туфта би нөгөө юуны аддикттэй лээ. Электрон барааны аддикт. Бэлээ юм шиг санаа. Одоо ингэ чиний аддикт юу юм? Одоо ингэ дуртай юм хийдэг юм чи юу юм? Айлах. Байлах дуртай. За чи дэлгүүр хийх бас дуртай юу? Имхтэн үеимч дуртай байсан одоо тэгтээ нэг тийм сонирхоо болсон байх. Би бол ийм байхгүй. А тий ханч тий. Бүх гутлаа авчих. Бүх цүнх гутлаа авчих. Би бол амар хүнс цуглуулах дуртай байхгүй. Тэр миний бүр хамгийн дуртай ажил. Би бүр тэрэндээ амар enjoy байдаг ингээд. Нааш цааш холхоод юу идэхүүгээд бодогдоод ингээд төсөөлөе явж байгаа ч сонирхолтой байхгүй. Би энэ харалтаа. А манай баажи электрон барааны дэлгүүрт одоо би тэр энэ PC Mall-та хамтарч ажиллаад нэлээд удаж байна. Электрон барааны дэлгүүрт орч гараа ингээд жоох уу чихрэн дунд орч гараа ингээд бүр яахан мэдээлж тий. Ямар электрон бараа хаах вэ? Бид зүгээр яриад. Үш, ийм ярьч. Энийг авах уу гээл тэгдэг. Би тийм юм би анх удаа би бол юм шиг ингээл нэг гэрт ингээл байх нэг юм дутуу бол ингээд дутуу бүх юм авах электрон бүх юм дутуу юм авчих гэдэг байхгүй. Сонин ээ. Гой гой хобби шүү дээ. Тэг ингээл харж байгаа ийм тэг өөртөө бас нэг болохгүй шүү дээ. Өөртөө бас жоох өөртөө дутуу юм аа хэлнэ шүү дээ. Гэр бүл яах вэ бас гэж өөр хувийнхаа юм заавал авах шүү дээ. Тимч хэвч тим юу тим яг чи юм. Тэгтээ чи сая айгуугой боловсноор хэлчихлээ. Хобби гэж чи хоббиш эдийн шунлахгүй. Цагтлахан барааны эдийн шунлах. Цагтлахан барааны эдийн шунлтай байж. Тэг айгуугой. Сонин цагтлахан барааны эдийн шунлтай чи бас айгуугой. Тайхан шунл байна. Тэр нөгөө эмгтээчүүдийн тэр нөгөө дандаа үнэтэй брэндүүдийн шунлтаа бол дуусна юм зүгээр. Хитэ маань хүмүүс дууссан байна. Бүх юу авчих. Бүх гол авцгаа. Бүх дэлгүүрийн цүнх авчих. Энэ насандаа их дэлгүүрийнхэн тавгүй цэц юм шиг. Цүнх цүнхнийхтэй шунал дуусна гэдэг чи паа. Йой, хитээр хэмждэг болоо тэр дэ цүнхээр цүнхний шунал дуусна гэдэг юм байт юм уу? Мэдхгүй ээ. Надад ихтэй яг ясам нэрээ би нэг 20 мор настай хахтаа яг тийм дэлгүүрийн шуналтай байсан юм шиг санагддаг. Тэгээ яг аялаад ирсэн үнэхээр Одоо би худлаа ярьж байгаа юм шүү. Нэрнгээсээ одоо дэлгүүр ороод амар гоё юм аваал мавал гэхээс илүүтэйгээр бүр ингээл аялмаар цаанаас ингээл аялмаар мөнгө байх юм бол тий тэрнийг ингээд үнтэй одоо юу гэдэг чинь нэг лоуитний цүнх мөнгө тэр надад яг үнэхээр тийм сэтгэлийн таашаал өгдөг байхгүй юу? Яг наадхан дээр чинь яг аялаа тэнд амар гоё тий дурсамж бүтээгээл тэр надад айгу кайф өгдөг. Гэхдээ энэ бол илүү тэгж аялал. Наадхан дээр чинь бол 100% сэтгэлийн хөдөлгөөн байна. Одоо надад Тана бааж ах бол наач явах гэж байна. Бааж ах чинь бол амар үнэтэй машин уснаас сайхан аялдсан дээр гээд аялдаг хүн тий. Би бас ингээд нэг тий машин ингээд дээрээ сайжулчих гэж бодсоноос аялдсан дээр гэж боддог хүн. Угаасаа ч тэгж явж байгаа. Юу дурсамж бүтээх хамгийн зөв. Манайхаа дурсамж бүтээ. Тэр ч хамгийн чухал. Монголын анхны латте кофе. Бүтэлч мөчүүд кафете хамт. Бисе манай нэг гадаад байдаг миний төр сайх чин гадаад амьдэрдэг айгүй олон жил болж 10 жил болж байгаа. Тэгээ сайн нэг цагаан сараар нэг гоо нэг яриагүй жоох ярьлаа. Тэгсэн чинь нөгөө нэг хүүхдээ зодож болтгоо хүүхдээ яаж болтгоо нэг орнод байдаг штэ тий. Скандинавын орнодод хурж болтгоо. Тий. Тэгсэн чинь нөгөө хүүхд нь яг одоо бидний ярьдаг чамааг тий мөчий чин санжигнуулна арьс чин хуулна гэдэг амир. Яг нөгөө нэг ухчлээ орчуулад өгсөн гинэ багш нартаа. Яна. Шокнор шууд цагтад утсчихсан. Нэр босоо юу гэсэн үү? Багш нар хуудаа гэж зүшөө цагтад утсчихсан. Хүний мөчийн хулн гэж байт юм уу гээд. Тэ мөчий чинь гөхтөнд нь бол арьсий чинь хуу. Яг хаштантай хүн шиг сонсгдсан байна шүү дээ. Төсөөлөгдөхгүй зэрэг. Тэр их шорчуулаад байгаа юм байна. Арьсий чинь гуудаад ар нуруунд дэр чинь тохош. Тэр их хүнгээ сосоод энэ маньяк баг аав гэж нэр. Харин тэ. Хүний махраар хоол идэх юм шиг. Харин тэ. Гэхдээ тийч нэг
Яггүй энэ зүгээр нэг хий бийлэхгүй боловч бид нэгэд гадаад хүн ингээд сонсоо орчуулж сонсох юм бол нэрээ яг үндэ тийм зүтэй. Урд нэг ихмигийн юм уу ярьжсэн. Ихмигийн орж ирсэн орчуулход амар юм штэ. Чамби төрүүлс чамби алч чадсан шүү гэдэг. Чамаг алчхад хин надаас амиж чинь юм бэ? Амиж юм бэ гэдэг. Тэр орчуулад үзэхгүй нэрээ. Тэр чи орчуул та. Харин тэр чи орчуулад ингээд нэг хилээд үзтэ. Тэгэхээр одоо ямар сонсогдох бол? Амар сонсогдох хаа. Хүн муухай сонсогдно л да тий. Гэхдээ гэтэ одоо тэгдэг гэж нэр хавруулсан байна. Хахгүй байхгүй. Гэтэ бидний хавь чи юу вэ? Бүгдээрээ тэгдэг. Гэтэ чи нэг юм гоё юм. Хүч хугац. Тэр мохоо тий. Балиа. Алаад өгч. Алаад. Муухай шургуу тий. Тийм байж болохгүй шүү дээ. Ээж тэр мэж тий. Усаад өгч. Ер нь Балиа ер нь юу яав? Одоо нөгөө нэг за мис болоод ирсэн. За тэрнээс хойш ингээд нөгөө дандаа тайзан дээр ил байгаад байгаа ер нь тий. Тэгээ юу н одоо хэвлэл мэдээлэлэр гэсэн чиний энэ тухайн мэдээлэлд их гарт сошиал буулид юу н үрчсэн тохиол байна уу? Гай гоо үрчтэй шүү дээ. Яаж утга? За чинь үгүй байж л тачи. Оо ян зэн зүртнөө. Мэдгүй миний мэдхийн лав олны танил хүмүүсүүдээс юу н үрчэхгүй юм байт хүмүүс. Юусвэл давалгаагаар бүгдээр үрчдэг шүү дээ. Тэгээ одоо энэ нөгөө Монгол дэг үрхээ сошиал аюул заахан шүү дээ. Зүгээр ингээд нийлэл нэг хүн ингээд муулай гүйтгэл тэр чигээр нийлээ орж ирэл муулж та галг болж та. Би зочноос юм асуусан. Би зүг гэдэг юм байх. Ачи надад суугаа. Тэгээ ер нь бол байнга л үрттэй штэ. Гэтэе бас мэдгүй нэг одоо нэг тоод хурц тэр нэг уурш төгчхөө. Бара тэн дээр тий тоохгүйсэн тэр. Би чамаар тэгж амар сошиал буулид урч байгаа. Ер нь нэг тэгээ санахгүй байна. Манай хэмжээнд хамарсан. Манай ихтэй муулаад үзээд тэгтэй амар гоё тий. Тий яг хуу муулдаг. Тэг би ч нөгөө гадаа найзлалтайс ахгүй юу? Тэг ялангуяа нөгөө 16 онд чинь дэлхийн мист орсон чинь өө тэгс чамайг дэмжижсэн ч гэсэн чи их орноос ураглаа мурглаа гээл тэ. Палаг нас. Амар юм болсон. Тэр байхгүй шүү дээ. Харин. Тийм тийм нөгөө юу нь. Үгүй ээ. Тэр тэгтээ яг хүн нөгөө одоо юу гэдэг чинь хүн ямар нэг үйлсэл баталтай байж болно шүү дээ, тий. Хамгийн амар нөгөө одоо тийм нөгөө нацист юу лого моготой тийм экстрим бүлгүүдэд зураг мураг тавин гол гадаа гудамжинд явж яхад нь ингэн тэгн мэгн гэл амар амар юмнууд бичсэн бид юм лээ. Тэр хүн ер нь. Тэр амар нөгөө хүн чинь бүр ингээл дарамттай орд юм бил. Уу гараа одоо 2022 онд бол бид амьдраад байгаа хөөх. Харин тий. Хүн ер нь луунгайд нь уу лагаайд нь уу тий африкийн хар тай өрх нь уу тэр австралийн юутай өрх танзаны юутай танзаны бүр юу хайсан ч мауглитэй мауглитэй ч байна ямар хамаа байна тий тэгээ тэдний юунд амьдраад байгаа юм шиг тэгээ тэрийг нэг бас юу хэвэл сүм сошиал сүм сүм гэхэл хэвэл мэдэрсэн сүм шар мэдэрсэн сүм ер нь айгүй өрөвдөл энэ бол ихтэй ер нь ядуу бүр орны л юм шиг ерс яг бид нар ядуу гэж шиж сэтгэлгээр ядуу аа гэсэн хэрэг байна Хөөхөн миний мөн аа заа. Өссө. Гэтэ нэг гоё юм дээр гоё юм чи нөгөө аав чин бид рүү яав чи угаса нөгөө жоо зөвшөөрдөг байд. Ер нь чиний ийм юм болно шүү. Тэ? Тэгдэг байсан. Тэгэхээр манай аав чи бас намайг юуруу суулдаг юм болохгүй гэдэг байсан. Яагаад? Угаса яг чиний хэрэгтэй байхдаг. Одоо хамаатан дуулдгийн хүмүүс ер нь байгаагүй. Тэг мөнгө алахгүй малахгүй гээл тэ. Өгөөгөө чи одоо тэгээ урдгийн ер нь манай урдгийн чихрэж байгаа муу нэгтэй шүү дээ. Окей, гэтээ нөгөө одоо яг тэр хилжээсэн үеиг нь бодохоор тэр чинь бас дээр үе яваад байгаа байхгүй юу? Дээр үед бол үнэхээр л одоо яг одоо жишээлбэл жүжигчнэр яаж одоо цалин олох юм болох юм гэхээр ингээ аав ээжийн толгойд бас өөрөхгүй. Одоо тэгтэл бидэрт амар гой боломжууд байна шүү дээ. Бүх зах зээл өөрөө шал өөрөлцөө. Тэгээ тухайн үед бол бодоход айгүй хэцүүлээс юм шиг байна. Тэр нөгөө Sorry яг орлог гарсан дээр нөгөө мөнгөний талаар асууж байгаа дуучлаараа. Гэтээ нөгөө нэг Сонто тогсон рекламанд цалингаар тогсон уу? Хөсөө үзсэн үү? Хөсөөр тогсон. Нууц шүүсэн бол хід байсан бай. Нууц штэ. Нууц штэ. Чи яаж вэ? Зүгээр бас мэдмэр санагдахгүй. Чи айгүй буруу юм асуух. Нөхөөх нууц бас хилчиж юуны магадгүй л асуух. Хилэхгүй л тээ. Окей. Би хитэ дуулах болох гэж юм юусэн хилдэггүй штэ. Тэгдэ яг айх. Би мэдэн штэ тэр чинь. Үгүй би жам. Ганда уу. Чи бүгд тийм бодлоо гэдэг юм байна. За, юу? Чиний үнийг баг Монголд яриа мэдэн тээ. Нуугаад ахчих юм баг. Би чи бас удлаа. Тэмнэ тэгэл. За хоолой дээр. Баа чи мөнгөний тал руу юусэн гэх юм. Хаганаас амс. Хам хамсаа. Гахаа яг юм. Нэргэсэ. Тэрнээс авч. Тэр сүү. Тэр одоо чамаг нэг хэсэг 50 юм яахгүй. Одоо чи хоолой дээр чи бид нэр яг ингээд. Манайх чи нэг чи. Тэг манайх чи бас ингээд дуугаар 10 минут гэдээ дуусна хэсэг гэдэг юм. А тийм үү. Тий хоолой дээр чи дуусна ингээд хараа л байна. Тий. Өөр шишин болонгууд нэ. Батамгэрл маань нэвтрүүлгээр орсон байхгүй. За. Тэгээ ортохдоо нэг гоё сонирхолтой юм ярьсан л да. Аха. Нэг ерөөсөө шоудах дээрээс мөнгө төлж үзаг өгөөч. Үгүй ээ. Чи тэр фракцт байсан уу гэдэг таахгүй. Одоо та нар чи найзууд юм чи нөгөө шоудахдаа мөнгө төлдөггүй, төлөөлдөггүй ч юм уу? Фракцт нь.
Чи төлөв үлдэх ч юм уу мэдгүй. Одоо нөгөө манай нөгөө шоу цагийн баа шоуны хэсэг болж байна. Одоо хэсэгтэй байхгүй манай. Одоо ингээд хоол мол өгөөд хой болгож байгаа халааж гаад одоо ингээд тэр зэрэг орон л та хүссэн үсэгөө. Тэр гэж яахгүй юу? Юу нь бол гэлээ худлаа ярьсан байхаа. Аа. Гэдэг надад төлөв үлдэх гэсэн шүү дээ. Тэгсэн өөртөө төлөв үлдэх шүү дээ. Аа тий. Ара худлаа ярьсан байхгүй би мэдээдсэн байхгүй. Тэг худлаа ярьсан юм тий. Өөрөө төлөв үлдэх юм тий. Тагсаа өөртөө төлөв үлдэх шүү дээ. Тий, өөрөөс нь төлөв үлдэх шүү дээ. Тий. Гэхдээ ерөөсөө төлж байгааг үлдэх шүү. Худлаа ярьсан. Тэгээ худлаа ярьсан байхгүй. Таа. Гэвь үлдэх. Тий, найзыгаа ингэж олон нэг дээр ингэж гусах зүгээр юм аа. Худлаа ярьсан байхаа өөрөө төлөв үлдэх шүү. Гэлээ өөрөө төлөв үлдэх. Манай гэрлээ чи айхтар шүү дээ. Айхтар мондо бүх юм аа. Айгу тийм зохион байгуулалттай. Харин тийм байлаа тий. Өөрөө ч хэлж илээ. Мундаг мундаг. Тийм яа агрессив талтай гээд. Мундаг тий. За агрессив энэ чааш юм бэ? Найзгаа ингэ. Найзгаа ингэж гүйдэж болж байгаа юм уу? Өөрөө л агрессив гэж хэлж штэ. Тий. Уу ер нь гэхдээ өргөөд гүйдэс юм ерөөс байхгүй. Яг бодит амьдрал дээр айгу тийм бие тасаа хариуцлагатай байхгүй. Тийм хаа тийм. Гэрлээ бол нэг тийм одоо хүнээр тэгэл. Тий тэгж гүйгүүлээ айл тий. Тхийн тул манай гэрлээ гэр биш. Манай гэдэг тийм биш шүү яах вэ? Биш шүү. Би тааж хаач юм юм бэ? Бид долуулаа найз гэсэн шүү дээ. Миний зүгээр уншсан мэт. Чи ч одоо хэдэн үед ойлцолтой байсан юм бэ? Бүсгүйчүүд эмгтээчүүд тэгэл хавтай найз явж байгаа нь намар битэн шүү дээ. Тийм үү? Тийм. Манай амхи нөгөө ярихаар нөгөө би чи эмгэн нь болоод MC чи үг нь болчихдаг шүү дээ тийм ярихаар. Жоо ер нь тийм эмгтээчүүд тэгэл найз тавьжсэн нэр юм шиг байна. Хоб базаар зүгээр гоё тийм. Госп тол зүгээр. Тийм. Одоо нөгөө нэг гадаад нөгөө жүжигчний мэрлэлээ сургалт өгсгөөч нөгөө нэг бусад дотоод байгаа одоо Монгол одоо яг нөгөө гадаашаа коннекшн гүй жүжигчтэй хажууд илүү их боломж ингээд юу аах. Гадны бүтээлд юунд тоглолоо нэрэ? Нэг тоглоодсан санагдаад байна. Хитэ тоглосон тоглосон. Би одоо нөгөө сургуулаа төсөөд Лондон агентлагт болсон байхгүй юу? Тэгээд манай агентлаг бас нэлээ айтайхан агентлаг. Тэгээд одоо шалгуулж байгаа кинонууд бол яг л одоо дэлхийн А зэрэглэлийн кинонуудыг шалгуулж байгаа. Тэгээд дөнгөс сая Amazon-ы шинэ сериал тоглосон. Тэгээд The Power гэдэг нэртэй энэ 6 байна уу 7 сард гарах байх Amazon Prime-аар. Тэгээд айгуу гоё тийм супер патрууд матруудтай 10 байна. Кино. Чи ямар дүртэнд тоглосон бэ? Цахилгаа. Оо. Би минийс цахилгаан гаргах. Оо тийм. Айс. За үгүй я тэр үгүй тий. Үзээрэй. Хийсэн гарна гинэ. 6 юм уу 7 сард тий. Тэр кино өөрөө бас амар гоё түүхтэй кино юм билэ. Киноч яг хөө төсөл. Яа тэгэхээр энэ өөрөө ном байхгүй юу? The Power гэдэг нэртэй бүр New York-ийн амар бестселлер ном. Тэгээ 2017 онд Барак Обама ерөнхийлөгч байхдаа энэ онд одоо миний уншижсэн хамгийн одоо супер номнуудын нэг гээд ингээд гаргаад 10 номны нэгээр тэр The Power-ыг нэрлээд тэрнээс хойш бол нөгөө олон улсын тэр номны борлуулалт амар нэмэгдсэн гэж байна. Тэндээс болохоор нөгөө Amazon эрхийг нь аваад, тултаж аваад тэгээд энүүгээр ер нь сериал хийгээд. Хэдэн ангитай сериал вэ? 10 ангитай сериал. Тэгтээ цаашаа явна сизнууд 2-3 гээ явна гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө бол зүгээр бас энэ нөгөө эмэгтэйчүүдийн байрны өдр гэсэн утгаараа манайх амар феминист сериал гэхгүй юу гэхлээр эмэгтэй хүмүүс ирээдүйд хизээ нэг цаг дэлхийд эрэг ингээд супер хүчтэй болцсон. Ингээ бизнес ингээ цахилгаан гаргадаг. Тэгээ тэрнийг ингээ би бидэд дамжуулаад ингээ супер баатар болоод байгаа. Тэгэхээр нөгөө дэлхийн цэг өдрч байгаа ерөхийлөгч те ерөхий сайдууд хаад ноёд бүгдийг нь авч хаяад ер нь их их ёстой одоо дэлхийн тэр чигээрээ одоо ruled by woman болчихж байгаа байхгүй. Тэгээ тэр дунд ч юм юм байна. Тэр дунд ингээл драм үүсэн шүү дээ. Одоо зарим эмэгтэйчүүд одоо юу гэдэг чинь эр хүн бол ерөөсөө хэрэггүй мэрэггүй гэж бодог экстрим үзэлтэнүүд байлаа гэхэд одоо дэлхий бол одоо хүйсийн тэнцвэрт байдал, эрэгтэйч байдал бол хангагдах хэрэгтэй гэсэн үзэлтэн хүмүүс ч байгаа байхгүй тий. Тэгээ эндээс бол дэлхийн ерөөсөө өнцөг болморт яг энэ орнд гэсэн юм байхгүй. Энэ дэлхий даяар болж байгаа үйл явдал байхгүй. Тэгээ дэлхий амар олон орн цугнаасан. Тэгээл драм үүсэж байгаа. Тийм тохиолдсон юм бол зохиол ирсэн, ном ирсэн мэт тий. Чи өөрөө яриаггүй шүү. Чи өөрөө юу нэг ямар утгатай юм яг тэрийг асуучих. Тэр зүйл бүр жоохон жигээр явчихлаа шүү. Чи юу нэг ямар утгатай юм гэж бодож. Чи юу нэг яг юу нэг хэрэггүй л гэж боддтой юм яг яадна тэр гэлч. Үгүй шүү дээ хэрэгтэй шүү. Яг тэнцвэртэй байдлаа хандгал яа гэж боддгоо. Тийм тэнцвэртэй байдлаа хадгалъя гэж. Яг адилхан адилхан 50-50 юу нэ. Яг эцэн шийдвэрийг гаргахыг бол яг нэмэгтэй гаргасан дэр үтсэн, эрэгтэй гаргасан дэр. Ярьж байгаа л гаргасан дэр. Яг нэг нь гардаг. Эцэг бүлэг нэг л гардаг. Нэг гэрүүл. Эцэг гард нэг нь гардаг, их байна. Гэхдээ хов хүний шин чанараас л хамаарлаа. Харин тийм. Харин тийм. Хов хүний шин чанараас л хамаарлаа. Би гаргаа явуучих одоо. Гэрүүлдэй бол. Гэр бүлтэй юм. Одоо найз залуу одоо нөхөр байх юм бол ер нь бол бараг 50-50.
Би ихтэй яг одоохондоо тайлбар байна. Гүүг одоохондоо ч мэдэхгүй. Одоохондоо тайлбар байна. Яг өнөөдрийг хэд байгаа вэ? Яг өнөөдрийн хувьд? За 50. Яг 50 уу? 51-49 бол байхгүй үү? 50-49. Би 51 гэж магадгүй. Тийм л ах. Хэрвээ 50-50 байх юм бол чи хизээч нөгөө эйгөө шийдвэр гаргахгүй хэрүүл болоод дууссан шүү дээ. Тэр эцэг эмчүүд яг нөгөө эмэгтэй хүний эрэгтэй гэхдээ та наагай муухай эрэгтэй хүний толгоонд заваа мэдчихэехгүй. Эцэг эс эмэгтэй хүний зүүн гэдэг заваа мэдчихэе. Өнөөдөр яаж ч буруухгүй. Гэтэ ер нь ярилцж байгаа шийдвэр гаргах юм юу? Хэрвээ ихтэй би гайхад наад чи гайхад эцэг эм дүнд эмэгтэй дийлдэг юм уу ярилцах юм шалтгаантай. Үгүй ээ. Уу шууд хийгээд явчих. Махын цайгаар асуугаад баг хийрүүл яваад тэнийг юм уу тэгдэг юм байна. Маань дуут баг асуусан дээр бүр дөрөнгө салаа гэсэн шүү дээ. Тийм байх гоц тэгэн заяа аа цаа цаа. Тэгээр яам ширхгүй ч дээ. Уу шууд л өөрөө зүгээр шийдэл явчихсан амар байхгүй. Үгүй яах зүгээр нөгөө тэр ярилцах гэдэг чинь зүгээр хэрлэх гэдэг байхгүй. Тэр чинь зүгээр ярилцах гэдэг байхгүй. Зүгээр ягаад юм тэнийг санаа хаанаас нь гарч ирснийг олж мэдэх гэдэг байхгүй. Зүгээр яа нэг яадаг гинэ яадаг. Чиний ачи дүү мэдээ те. Би тэнийхт ингэн завь. Тэр яав. Яг үн тэгээд чи. Тэгвэл нөгөө ихтэй үчигээд цаа цаа гэдэг. Бараг ингээд өөрөө мэдхгүй гээд зүгээр юмд орчих жоохгүй гоор. Тэр нөгөө ихтэй үнийг тийм бодолтой болгоод байна гэдэг дээр үнэ. Одоо маа нөгөө гитарч өөдгөөч маа влогоор орох та те. Одоо ер хүн чи ерөөсөө яг ихтэй хүн чи хүн төрлөкт үүссэн цагаас хойш нэг л юм хийж сурсан гэж яасаа гэсэн. Имхтэй үний өмнө уучлаарэ гэж хэл зурсан гэдэг аахгүй. Яг эцэг үрдэн дэг их. Чи нэр хэрэг уучлахгүй болж байна. Ушлахгүйлгуулж байна. Тий. Сүгдүүлж байна. Үтэн хэр өөр. Хэд удаа занлж байна. Том жирийн муу нөгөө юу дээ. Нэг ингэ. Тийм үн хэр их хэлгүүлж байна. Хөлөө үн хэр их үзүүлж байна. Өрөвдөлтөө байж. Тэр их үн хэр их хэлгүүлж байна. Яг хөлөө үн хэр их үзүүлж байна ер нь. Хөөх юм бодом. Яг үүндээ чи юу? Том жиргээд байгаа тэгвэл муурын зүг ихтэй байхгүй яг. Тэ жирийн юм ихтэй байхгүй чаа. Яг үнэн. Чи яг барь тэгэж байхгүй. Мөхний зүг. Заавал. Эс бүх юм болоо тэр. Би тэр яг юугаар ихтэй юм тэгээд чи нэг нь ихтэй нэг нь ихтэй байхгүй юу? Ер нь бол. Тийм шүү дээ. Тэ чи тэгэж хийсэн байгаа шүү дээ. Тэ цаад фитсоон дийм байгаа шүү дээ. Чи кино болгож философт байдаг юм шүү дээ. Би энэ зүйл чинь ихтэй юм байна уу? Гөрх юм уу том бүгд яг өрөвдөж шүү дээ. Би ямар ч агтай юм бэ? Ноо богод ингэ чон тэр. Том жиг юм уу? Ястан нар. Юу нар бүр мөнх юм бэ? Мөнх юм бэ? Жохон нар гарах гэсэн чинь нохоо гарч яд гусаа чинь. Яг нэг нэг үүний цагаур гэдэг нь нар хэдаг гэсэн чинь нөгөө нухаа гарч явахгүй сайн чинь спайк гараад спайк гарч байна. Хөөх гэдэг спайк зүгээр байхгүй хүүхд бүтэ харуулдаг дэлхий даа. Бид зүгээрээс нөгөө хүүхдүүд угаасаа хүүхдүүд бид нар чинь анх үзэж байгаа том даймер дургүй байсан юм зү. Тэгээ одоо боцож том хөөр. Одоо том л хөөрхөн болов. Би одоо тэгээд хэлээд байхгүй. Одоо танаа найзалууч томи байранд байл гэж бодчихлоо. Өстөн хэрэг хүлээ өөшөж. Ой. Хүн төсөлөд. Тэгээд уурснаа. Би чиний ч мангар өнгөр хүлээ өөшөж. Хүтэгээд уурсна гэж чийцсэн. Яг одоо би инстаграм дээр автуу тэгээд хүлээ гэдэг ингээд зураг авах гэсэн үү дуурсна гэж. Ингээд. Яг хэрэг өөшөж байгаа юм. Гэвь үүсгэн талаар асууж байна. Хэр мөргүүлж байна? Мөргүүлж байна. Гэхдээ мөргүүлэх үед мөргүүлнэ шүү дээ. Яг тийм үнсэхгүй. Би үнсэхгүй шүү дээ. Тэгвэл үнсэхгүй байна үү те? Бодоогүй шүү. Болоогүй байна уу? Чи бас гүйцэд бас их мэдээ аваагүй л байгаа юм. Тэг үнс чи юу давж байна гэсэн үг юм. Одоо дээ зүгээр мөргөөд байж байгаа юм. За нөгөө феминист гэж явж ирсэн түрүү яг юуг авчлаа. Одоо чи ер нь ингээд за ингээд та найз залуудаа ингээд хэрэг ирэхчлөө өгөх үү? Хэдэн цаг хүртэл гадуур явах хөшөөрөх үү? Тэр хамаагүй шүү дээ. Хамаагүй юу? Хэдэн цаг мөрөн цаг 5 цаг мөрөн цаг хамаагүй. Тэг яг 3 4 өдөр гадуур явах юм шиг хамаагүй шүү дээ. Гэхдээ ер нь бол хэрэв 7 ног байхгүй бол чи мөндөн га нөгөө хуцууц гаргаж ирэх юм байна. Тэгдэггүй болохоор тийш ямар шаардлагагүй. Зүгээр сурахсан юм байна. Би чинь сурахсан байж тээ чи бодлоо. Хэрэв үнэхээр 7 ног ирэхгүй бол шууд хуц галаа байна үстэй. Гүштэй яац юм бол гэтэр чи цагтаа мөдөөр явна үстэй. Аа.
А гэтэл бол тэгүүлдэггүй гэхээр тийч ус ууцсан байна. Та нар одоо энэ нэг циркийн асуусан байна. Энэ хитэн залууч байгаа юм нэг бүгд нэг нэг яг нэг сугуутаа нохом болгоцсон байх юм шиг айгүй. Би бол гой залуу баа гэдэгт бол ихтгэлтэй байна. Тэгээд одоо тэр гой залуу ингээд сургуультай асуусан шиг болсон байх гэж бодгоо харамсалтай. Үгүй та нар амар буруу талаас нь яриад байна. Үгүй гоо энэ чинь амьдралын муу чанар юусэн энэ дээ л баяж тий. Эмхтэн үний зүв байд те эрэхтэн уучлаарай гэж. Чи чинь гэнэ пүүдлүүд өгдөө шүү дээ ингээд. Тэгээд хоол гэдэг. Яг тийм үг хадагд туумаа гэсэн. Харин тийм муухан шүү дээ. Тэгтээ чи хүсэн үсэг сургацсан юм шиг. Үгүй би нэг тийм үг уншижсэн байхгүй бид нар бас ингээд найзуудаа хүртэл ярьдаг байхгүй юу? Гэтэл тэгээ. Гүг. За бэлчи бэлчи. Гүг яри яри. Яри яри. За яаж яах вэ? Сургана гэж үү? Сургана гэж. Бодо ус. Сургана гэж. Сургана ус. Яас гэж тэр мод яа. Сургана гэж. Яа сургах гэж. Чиний бүхэн чинь үсэхгүй нэ, үсэхгүй сургана. Наа зүгээр тэгээ ярээ суудаг. Йоо. Та чиний тэр үсэн сургалт л ярьдэ шүү дээ. Зүрх дэрийг номдохсан гэдэг гой кино байдаг байсан да. Йоо. Тийш та чиний талаар дуусан гой кино үзтээ. Тэвэт. Тэр сток гой кино. Тэгээ тэр чинь нөгөө яг кино гэдэг түр амьдар сургаж байгаа юм шиг. Чинь сургаж. Амьдар арах юм бол тэр чинь анх бол ингэдэг бол. 10-аасан гэв дээс. Аа. Чи амар амт байга. Амьдар бол. Сүүлдээ тэгээ зүрх ингээд бүх ямар ч өсмөсгүй болчихсон гэсэн үг. Асуудал зүрх ингээд жижигхэн. Муучаас болоод дууссан кино. Тэгээд чи сургаад байгаа хөөхгүй ч. Гэтэ та нарт ямар санагдтыг тийм тийм байх нь гоё юм уу? Гүү гүү би бол асуудал юм шүү дээ. Би фэн маань нэг хэлдэг байхгүй. Монгол баатрууд ч эрт дээр үеэс ан авд явдаг, дайм байлдаа хийхдээ хизээ ирхэн тодорхойгүй хэдэн жил сараа юу эрэхтэй багтанд ирдэг байсан гэж хэлдэг байхгүй. Тэрэн дэг байл ирэх чөлөөтэй баймир шүү дээ нэрчүүд ч. За бас тэрэн ч яваа. За тэр яг тийм. За тийм байх гэж хэлсэн. Гал цогч. Одоо юм чи хамгийн их үнэхээр одоо хит онгоор байлгах тийм сургалт хийсэн байна. Гэхдээ нэт тотой яг одоо зүгээр харилцаа. 24 цагийн лимиттэй 48 цагийн лимиттэй 72 цагийн лимит яг энэ л хэрэг чинь. Гэвч чи яг найзуудтайгаа уулзлаа гарлаа марлаа гэх юм бол тэгээ хэдэн цагт орчих шиг хэлнэ шүү дээ. Бүр цагаан уу гэх юм уу? Чи биес тавч үгүй юм шүү. За аа за дөрөв хэрэгээ. Гүй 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 тийм тийм шээ би тийм амар тийм хартай мартай биш. Биш яха тэг хараа хамаагүй л дээ тийм. Зүгээр л өөрөө их мэдлийг тэр. Power. Чи тэр power гэдэг нь юу болсон юм бэ? Power гэдэг нь одоо чи чиний power. Цагтлаа маглахаа. Чи чиний power ахгүй. Чи тэр чинь power зүгээр ярьж шít. Тэгээ тэр чинь тоолох гэж юм уу? Аа. За. Тэгээ нүдэрээ барах чинь их тэрх өөрөө мэдрэгийг хэлчихэж байгаа байхгүй. Тэр чи чиний нүдийг хараад ингэ цагаа ордог. Аа за. Хоотхор болох юм. Тэгээ чи нэг эмгхтэй юмс давмгаалсан тухайн ингээд үулдэг гэсэн юм шít. Тэгээ би харин гинт тэндээс жирэхгүй юу? Юрн байлаа чи ямар юм бэ гэдэг чинь гол дүрүүд тэ тийм үү? Үгүй би туслах. Тийм үү. Гэтэ юу? Гол дүрийн туслах. Гол дүрийн гэхэр чи хоёр гол дүр байгаа юм. Үгүй гол дүрд нь тоглож байгаа хүний туслах нь тусна юм уу? Би чинь энэ угаасаа кино тухай мэдгүй мэт чинь би Молдовын тэргуун хатагт айн туслах гэсэн үг. Молдовын тэргуун хатагт. Молдовт одоо юугаа ч хийж байгаа мэдгүй. За тийм үү. Молдовын. Молдовчууд чинь нэг юм хүү зардаг юм шиг тийм үү? Үгүй ээ дүрэх Тайланд нэмэгтэйсэн баггүй юу? Тэгээд Тайланд нэмэгтэй дүр гэж шалгуулж авангуутлаа намайг авчихгүй юу?
Намайг асныхан дараа за тайланч байсан ямар амт юм монголч байсан ямар амт юм ялгаагүй юм чинь монгол болох чиг ингүтлээ солонгоо болгоцсон баггүй юу нөгөө дүрийн тэгсэн чинь солонгоо болсон чинь одоо миний ах махын тухай бас ингээ гараад байгаа байхгүй тэр кинонэр нөгөө ахын нэр нь Батбаяр Матбаяр болоо Батбаяр тэр шарын ингэж байгаа тэгж байгаа гэхэ бүр халиомодог гэсэлтэй батхна баахан баахан монголч нь мэдгүй тэр одоо малтаад юу гаач хийгээд байгаа юу хөө хэвэл гоё юм үзмээр сагдчихлаа бүр Истан Молдавд юу гэж гээд байна вэ? Тэгээ Монголчууд Молдавд ч юу байна? Харин тийм очиж очиж Молдав. Юу нэг одоо нэр Молдав гэдэг орон ойрд суусан. Би баг багтай аяг суусдаг гэсэн л та. Ойрд уу аяг. Хөөч Югославийн нэг хэсэг гэсэн. Бас ари юм шиг. Гэхдээ одоо ч бол ойрд юу нэстэ мэдээл авахгүй юм биш ойрд те. Тэгээ нэг очио те. Аа ядгаад. За ямар ч үсэн ойлгочлоо. Одоо нэг 51 дээр байгаа гэсэн ш те. Цааш та 75 юм айгу хурдан юу эзлэх юм байна. Эзэл явчих юм. За за гэтээ гэтээ тэр найзуудтайгаа уулздаг ямар аа би те. Бид нэрээ найзуудтайгаа уулзсан ш те. За. Тэгээ найзуудтайгаа уулзах юм яа гэсэн бэ? Гэхдээ тэгээ яриа дуусчихлаа. Үгүй ш те яриа юм ш те. Баажи чин дапалаа. Би сургана гэж дуусгасан ш те. Тэр чи яг юу ярих юм бэ? За яг найзуудтайгаа уулзлаа. Тэгээ сургана сургана. Окей го тавсын тавсын. Окей зүгээр нөгөө найзуудтайгаа уулзахдаа бид нар бас нэг юм ярьжсэн юм аа. Тэр миний амар үлдсэн байхгүй юу гэсэн тэгэхээр эмэгтэй хүн бас нэг өөр өнцөг байгаад байгаа байхгүй юу. Эмэгтэй хүн өөрөөсөө илүү хүнийг хүндэтгэж хайрладаг гинэ. Тэгээ өөрөөсөө илүү гэдэг нь юу гэж байгаа юм гэхээр одоо та хоёр ч ингээл нөгөө их хүн аа баг л ингээл нөгөө гэрээнд тийж байлаа мэт шиг байна шиг ингээл амьдгаа уулгаа яриад байна шүү дээ тий. Яг тийм хүн бас яг бодит амьдрал дээр эмэгтэй хүн таалагддгүү гинэ. Тий би тийм болохоор би асуу шиг байдаг байхгүй юу. Тий тэгээд эмэгтэй хүн өөрөөсөө дандаа одоо ухаантай байдаг ч юм уу тий илүү хүч чадалтай байдаг ч юм уу мэдгүй одоо би ирхүү байдаг ч юм уу. Ямар нэгэн байдлаар өөрөөс нь илүү гэж бодоод тэр хүн ингээд дээш нараа ямар мундаг юм бэ гэсэн хүндэтгэл дээр суурилж дурладаг. Аа тэгээд тэр хүндэтгэл алга болчоор айгүй тийм даан болчт ингэнэ ер нь. Одоо югдчих чи одоо жинхэнэ нөгөө сурга намрагна гэдэг шиг тий. Тэгэхээр тийм байхгүй ч лөө. Тий. Ой цойд цойд айдлах юм бол. Тэгтээ нэр яг санихтэр хэлсэн чинь нэр powerful юм ихтэйчүүдийн ганц бие байх нь бас их тий. Ихтэйчүүд бол ер нь тодорхой хэмжээ жоохон бас нэг гоё тий шийдвэр гаргадаг тий ухаантай бас юм байх шээ л да. Гаргаж болно шүү дээ. Өнөөдөр энэ талахыг иднэ гэдэг чинь том том шийдвэрүүд гаргаж болно. Ямар арай шүү дээ ямар. Чи яг яг наад чи амир муухай сонсогчлаа шүү гэдэг байхгүй. Гүүг наад чи уу сахта арслан биш одоо эрслэн болцсон байна. Баяр солигдсон шүү дээ. Аслан байж байгаа аслан эслэн болоод эслэн аслан болчихж байгаа байхгүй юу? Ер нь бол тийм бол байгаа баг. Аа, бааж сайн байна. Илэг аваачих шиг сайн. Ойр дэмж ийнег юм байна. Ер нь бол тийм би бол аслан гараа байгаа гэдэг хэлэх гэсэн. Тэгээд аслан гараа байж л хошин зүн дээ. Чи зөвхөн шүдгүү аслан болж байгаа даа. Би аслан гэхдээ шүдгүү гэдэг. Аслан уу? Гүү аслан. Юу та нөгөө юу сургуулж шүү дээ. Хэм шүдэ? Юуга нөгөө юу гэдэг вэ? А имплант ёо. Баг яасан цагаш. Яасан чи имплант. Үш за гихтээ ер нь бол их гоё юм. Аа за дээрэс нь чам руу хэрнээ амар их залуучууд ирнэ бичдэг үү? За яа үнэ л шүү. Үгүй штэ. Нэрээ. Гүү үдтэй хайж мэдэхгүй юм гэсэн үү? Аагаад гэдэг юм. Instagram Айлта. Айлта. Энд чи базаанд орчих уу гээ те. Бичээс үү болчих уу гээ гарал байна шүү. Биш үү. Ер нь бол гүү бичээ. Instagram юу шүү дээ. Нөгөө амар актив биш үү. Тэгэхэр чи бичдэг үү? Facebook бол тэгэхэр ер нь хүмүүс одоо сайн уу танилцсан. Гүү Instagram актив би энийг бүр яг өнөөдөр устгасан байхгүй юу? Тэгээд өнөөдөр устгасан. Кинондо зориулаад аа. Кинондо зориулаад шүү. Ер нь устгая гэж бодсон араа л. Биний ярих хараа өөр нөгөө хүмүүс ингэ танилцээ. Хүүе ямар гоё юм хтэвэ. Би чиний чи би чамаа краш лдэ шүү. А тэгж бол бичсэн шүү дээ. Тэр их яадаг шүү дээ. Тэгж бол бичсэн. Тий, тэгээд хоёлаа нэг ганц кофе уучих уу? А тэгж бичдэггүй. Тэгээч та нар. Гоо ингэ тэгээч гинэ. Юу тэгдэггүй юм бэ? Дараагийн левелд очооч. Та нар энэ яг үндэ би ганц хайр ганц чи. Огт эмгтээчүүд зөргөттэй ирчүүд дуртай байдаг шүү. Тий. За ер нь л тийм. Яг үнэ. Яг би ганцхан зүйл энэ олон энэ туршлагаасаа ингэ энэ олон жилийн өндөрлгөөс ингэ харахад би тэгчих. Эмгтээчүүд гүүнэн мөстэй. Эмгтээчүүд зөргөттэй шүү. Юугаараа сайн уу? Хай бай гэдэг бидэг үлдэхгүй. Гүр шууд оо чи таардаг. Би ч юм хоолнд урж болох уу гэдээ ядаж нэг асуучдаг байх хэрэгтэй. Тэгэхгүй сайн хийж кофе ууж гэж чадахгүй нэ ч тий. Зөвхөн байх хэрэгтэй хгүй тий. Зөвхөн ч дуртай байдیں۔ А тий юм. Гэдэм байлээ. Тэгэхээр ер нь тийм юм байлээ шүү. Тэгэхээр сайн асуугаа гэж нөт асуугаарай. Газар
газар дээр нь урьдчилгаа төлбөргүй хамгийн сүлийн хамгийн хүчирхэг дэлхийн брэндүүдийн цахилгаан бараг хэрэглээний лизингээр шууд авах боломжтой. Утас 776-66-99. Урьдлогыг хүлээн авч үзсэн Белата баярлаа. Яг гэх юм бол чи бол одоо Монгол залуучуудын бахархалтай тэр нэг хэлсэн чинь олон шалтгаан байна. Менсийн тэмцэн заа тэгээ ингээд жүжигчнэр Британий засгийн газрын тэтгэлгийг аваад ингээд сураад одоо ингээд гадаадын агентлогийн жүжигчин болоод явжаа гэж бидний өксөл мөрөөдөл найдвар одоо юу гэдэг нь те. Бас ингээд монголчуудын бахархал нэг юм болсон явж байгаа учраас чамд бас илүү их том амжилтыг хүсэе те. Холливуудын олон улсын том том кинонуудад гой гой дүүрийг бүтээгээрэй гэж хүсмээр байна. Тэгээд Монголын жижиг гэн нэвтрүүлгийг тоож гэсэн байлаа. Оо юу ever юм бэ? Баярлалаа. Баярлалаа. Юу жижиг гэн нэвтрүүлгийг тоож гэж. Тэгээд баярлалаа. Тийм, Белагийн тоглосон хайр Монголын уран сайхны кино өчтөр нэгдсэн байна. IPTV, SkyGo зэрэг та бүх IPTV гээд. Бүх IPTV байгаа. Тэгээд PC mod түрүү хилцэн. Тий. Би бол тийм электрон барааны addict хүн шүү. Тийм болохоор би дандаа PC mod ордог. Сонин addict шүү. Тэгтээ таалагддаг гэдэг. Тэр надад мөнгөлөөд байгаа. Муухай биш, муухай биш. Тэгээд би одоо ингээд нэг юу яхад чинь баж ингээд ороод надад сонгож өгдөг байхгүй. Энэ хэрэггүй наа чи ийм байна, ийм байна. Чи энийг авмаа. Тэгээ зурхт мөхт юм уу нэггүй наач биш наач. Бис юм бол ахаар бааж ахах уу цаа. Энийг аль нэг нь авах. Наач та амар юм. Зөвлгөө ихтэй бас жоохон мөнтэй шүү дээ. За тэгээ хоол болгоны мэдээж Пепситэй илүү амттай байдаг. Аа шүтлэгтэй оргилун усаа. За тэгээ нөгөө мог юм тэтгэгч. Тин цэник бүтээгдэхүүнийхээ дэжээс тэгээ нөгөө үнээр яаж шартаж мартдаг юм. Шартаж шартаж шүү дээ. Ер нь олоо нэг ууж утсан. Олоо нэг ууж муухтын зам байгаагүй. Шартаж л үзсэн шүү дээ тий. Шартаж үзээ үзээ. Үзлгүй байх. Тэр үедээ цэнгийг уучвал шартахгүй шүү за. Хүмүүс айгуу сайн мэддэг юм билээ шүү дээ. Тий, айгуу мэдлгүй байх. Айгуу сайн мэдэн цэнгийг. Өнөөдөр өөр тэр юу байгаад надад орчин байгаа. Одоо тэгээд энийг тий. За тэгээд ингэнэ. Гэр бүлд энэ нөгөө тий. Энэ гэр бүлд нь тэгээд энийгээ уу. Манай гэрт уудаг хүн байдг юм дөө. Угаасаа одоо кино руу гахамж. Киноны. Тий, киноны хэрэгтэй байхгүй тий. Энийгээ уучаад энийгээ гээд явчих нь шүү дээ. Киноны хэрэгтэй. Тэрийг уучаад тэрийг. Гэр бүл нэг нь юу байд юмаг хэлэх гэж бодлоо авчлаа. Киноны хэрэгтэй. Киноны баг бол батны байгаа. Бат. Гэхдээ ер нь гэр бүл батны нэг уудаг хүн байдаг шүү. Гүү гүү. Уудаг гэдэг нь дампуу хэлээгүй шүү дээ. Гүү тий. Одоо бол үнэхэр байхгүй байгаа. За одоо баг л уудаг хүн би юм. А тэгвэл хэрэг дий чи нэг байж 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 боломж байна. Яа гинэ. Энийг бол бэлэ бас тэгэхгүй гэхдээ эмгтэн бас тэгж болно шүү дээ бас тийм. Аа. Тэгээ эдний крүү тэгэхгүй эдний гол талаараа ярьж гэсэн. Эдний гол зугуудаа улзаад сургалт сургачих юм байна гэдэг юм. Чи ямар арга энэ 7 өнөрт хэргэлж юм мэрэгэлж юм гэдэг. Сайн ч сурахгүй байна уу гэсэн. Сурнаа сур. Заавал ийм баймар факс үт юм шүү Монгол цаавал. Тэгээ Амир фракц. Амир фракц.